ар тууцоо үзүүлж байна. Зохиолч Батчулууны Наран зул. Хоосон өгүүлэлэг. Аль хэдийн шүн болж гүн харахуй тэнгэрт төг түмэн одод төгжээ. Тансаг хотхны гадаах талбайд нэг ч хүнгүй ил хөл. Эхинх цонх харанхуй байх бөгөөд цөөн хитгэн цонх энд тэнд гэрэлтэн харагдана. Энэ хитгэн гэрэлтэй цонхны нэгнийхэн цаана сувд эрдэнэ гих нэршгэ цагаахан царайтай жижигхэн биетэй бүсгүй бодлогшрон сууж байлаа. Нууцхан давхраатай жижиг хар нүдний харцыг ажвас гунигтай байгаа нь элт. Бүсгүй гар утсныхаа цагийг харснаан уртаар санаа алдан гадагшаа ширтв. Хэн нэгнийг хүлээж буй бололтой. Байрнаасаа ч хөдөлгүй суусаар дахин нэг цаг өнгөрлөө. Гадаах талбайд амьд хүн байтугай золбон нохооч үзэгдсэнгүй. Сувд эрдэн сая л нэг сандлаасаа босч хөшсөн биеийнхээ чилэг гарган сунаагаад хоёр жижигхэн хүлөө дааж ядах мэт чирсээр унтлахын өрөөлөө зөвглөө. Цэвэр модоор уралсан чамин хийдтэй 3-4 хүн өлхөөн багтчхаар том орно цав цагаан даавуутай сэвсгэр зөөлөн хүнчлэн түүнийг өвөртөө тэврэн авлаа. Нойр нь хүрэх шинж алгаа. Гадаа орцонд өчөөхөн төдий чимээ гарахтал чихэн сотойн гордлох төрүүлнэ. Гэвч хүлээсэн хүн нь эрсэнгүй. Сувд эрдэн бол эгэл жирийн гэр бүлд төрж өссөн айлын том охин. Аав ээж нь хоёр идэхгүйч хоосон хонохгүй. Ямартайч 3 хүүхдээ гидс татгалан мөр бүтэн өсөгжээ. Одоо амьдарч байгаа шигэн ийм элбэг хангалуун тансаг амьдрал түүний хүүхэд наснд байгаагүйч гэр бүлийн хайр халамжаар баян байсан болохоор Сувд эрдэн сайхан сэтгэлтэй, сайн санаатай нэгэн болж хүмүүцсэн билээ. Айлын том, тэгээд ганц охин болоод ч тэрүү ээж нь түүнтэй яг л найз шиг дотн харьцдаг. Аав нь харин түүнийг гүнчгэл эрхлүүлж хайрладаг байлаа. Хайртай гэр бүлийн сайхан дурсамжуудаа бодон хевцэн бүсгүй нулимс өөрийн эрхгүй мэлмэрэн урсав. Хүний хүн болсноосоо хойш гэр бүлээсээ ямар их хөндөрснөн саял ухаарах мэт. Тийм их жаргалтай амьдралаас нь бүр илүү их жаргана гэж амлан өөрийн болгосон эр нөхөр нь хаачихва. Эзгүйхээр элсэн цүлд ганцаархнаа төөрчгсөн. Уух ус алдахгүй хатаж өгөх шахаж байна гэж зүудэлсэн сайхан баяр тэлчилсээр арайхийн нойрноос сэрлээ. Урул, хэл, тагнайн хатаад бараг наалдаж орхиж. Даагдшгүй мэт хүндэрсэн толгоогоо арайхийн өргөж өндөгөөд сүүмэсн нүдээр уух юм хайв. Ширээн дээр баахан л шил лаацтай шингэнүүд хөглөрч харагдана. Сайхан баяр цанхын эрхэнд хүчлэн босч ярван алхсаар ширээнд хүрч ганган шошго наасан шилтэй пиявнаас залглаад хажуугийн буудан дээр салдархийн унлаа. Таггүй хонсон пиявны газ нь гарч адууны шээс шиг болсон байсан ч төд өдөлгүй дотор нь бэлбэлзэн муухай ойргов. Залхуу таяа босч буудлын мини хөргөчийг онгойлгохтол ашгүй ганц шил пиев түүнийг хүлээж байсан мэт бүтнээрээ байж байлаа. Сайхнаа эрдэнэс олсон аятай баярлан пиявны төмөр тагийг шүдээрээ сурмаг гихчин онгойлгоод нэг амсгаагаар хид хид том балгахад цэв хүйтэн пиев манарсан оюн ухаан мяарсан ходоод гүзээг нь сэрэгшгэл боллоо. Сайн нэг нүдэн бүрэн нээгдэж өрөөг тойруулж харуул өөрөөс нь өөр хүн байхгүй бололтой. Ер нь энэ өрөөнд ганцаараа хонсон бололтой дөгшөө. Суултур дээр тухлан согтуу бааса гарах зуураан өчигдрийн тухай нэг бүрчлэн нэхэн санав. Саяхан танилцсан гүрсэд гих залуу түүний хоёр танилтай дөрвөлөө оройж мөрийтэй покер тоглжээ. Эхэндээ сайхан баяр нэлээн хид хожиж хөөрсөндөө чамгүй их ууж нөгөө хэдийг дайлж цайлан сүйд болсон. Гэвч аз түүнийг удаан эвээсэнгүй
сүүл рүүгээ тасралтгүй хожигдсон хамаг мөнгөө алдаж эхлэхэд уурн хүрсэндээ бүрч ихээр уусаар байсан санагдна. Тэгээд юу болсын бөө мэд. Нэг мэдхэд л ганцаараа сэрсэн. Сайхан баяр уртаар санаа алдан ярваагаад бослоо. Өчигдөрөө багцаагаар 10 сая төгрөг алдсан байх хэмээн тооцоолоод гол нь горов. Сүүлийн үед тэр ер нь л яндоогүй байгаа. Хадгаламжинд дэх овоо хэдэн төгрөгөө тоглож алдсаар бараг дуусж байгаа үлээ. Алдсан мөнгөндөө харуулсан, уусан архиндаа шаардсан амтан зочид буудлаас уран муутайхан гарч машиндаа суугаад сая нэг гар утсаа асав. Эхнэрээс нь 20 гаруй дуудлага, 2 мессеж ирснийг хараад сая нэг гертэ хоноогүдэй гэмших өчүүхэн сэтгэл төрсөнч өмнө нь хид хид ийхүү гадуур хонож байсан болохоор энэ удаад ч ялгаагүй гайгүй визэ гэж бодоод нэг их санаа зовсонгүй машинаа асан хөдөлтөл. Гэнэт нэг хүн урд өрн гүйхэд сандарсандаа тоормзоо тултална гişгээд өөрөө ур чилээ мөргөнгөө алдлаа. Төсхийх чимээ гарч нөгөө хүн доош унсан бололтой харагдах юм алга. Зүрхэн савлан хэсэг гүлий цуугаад салгалсаар гарч харвал гудамны архичин бололтой. Нооросон хувцастай үс сахландаа баригдсан ахмаг насны ир ёолон хевтэх ажээ. Сайхнагийн дотор уужирч. Оо, нэг мө гудамжны архичин л байсан юм шив дээ. Хүн алчглаа л гэж бодлоо. Энэ мө яадгийм гэж бодоод чанга дуугаар согтуу пиздаа минь амнаасаа уудаа юу хурдан замаас зайл гихгээд машиндаа суулаа. Өнөөхөр говьн босч машины хамрыг төссөөр цонх руу дөхөд чи хүн алах шахлаа штэ новшоо мөнгө өгөхгүй бол цагдаа дуудан шүү химэн сүрдүүлмээр айтхад сайхнагийн энэд нь хурч мөшилзаад чам шиг гойрмч ингэж амд явснаас үхс нь бараг дээр байлгүй гэснээ огцом хаацлан давхихад өнөөхөр тэнцвэрээ алдан шургаж унаад араас нь гараа занхах нь толинд харагдана. Муу архичин бас мөнгө салгах санаатай. Нийгмийн хог шаарнууд далд ороосай гэж эхэмсгээр бодон гэрийн зүг давхлаа. Сайхан баяр энэ хорвоод төрсэн цагаас л эд хөрөнгөөр элбэг дэлбэг амьдарч ирсэн нэгэн билээ. Айлын ганц хүү бөгөөд багдаа эцгийн үгнээс гардаггүй дуулууртай даруухан хүү байсан ч насанд хүрээд эрс өөрчлөгджээ. Аав нь нэлээд хатуу яхир ааштай хүн. Ээж нь харин хөнгөмсөг байрын хөөргөн сэтгэлтэй нэгэн. Сайхнаг ухаан орсон цагаас хойш тэдний гэр бүлд байнга л хэрүүл урул болдог байж. Ээж нь ямар ч хэрэгцээгүй зүйлд мөнгөө үрж, үүнд нь аав нь дургүйцэж байнга хэрүүл гарна. Сүүлдээ бүр аав нь ээжт нь гар хүрдэг болж энэ бүхнийг төвчээгүй ээж нь хүүгээ 8 настай байхад аавд нь орхиод өөр эртээ нийлэн харь орнолуу зүгтэж оцсон бэлээ. Сайхнаа гэрте ороод эхнэртээ юу гэж хэлэхэ бодон уудандээ хэсэг зогсож байгаад хаалгаа зөөлөн тогшов. Нилээн тогшлоо. Онгойлгосонгүй. Унтаж байгаа юм байх таа гэж бодоод түлхүүрдэн орж унтлахын өрөөлөө өлми дээрээ гişгсээр очтол орн цэмбийтэл хураалттай. Эхнэр нь алга. Өнөөдөр уг нь бүтэн сайн өдөр. Ажилгүй дээ. Гайхан хөмсгөө зангидаад совда гэж дуудан хідэн өрөөгөрөө бүгдээгээр нь шагаагаж үзтэл хинч байсангүй. Муу савн датан хувцсны шүүгэрүүгээ харааж очин нээтэл ашгүй эхнэрийнх нь хувцснууд байрандаа байна. Ойрхон дэлгүүр энтерл гарсан юм байлгүй гэж бодон санаа амарч арх тамхины нэгширсэн үнэр хангалсан хувцаа тайлж угаалгын машин руу шидчихэд шуршуурт орлоо. Совда энэ үед дархан явах галт тэргэнд суучихсан байв. Төрсөн гэртээ хайрт ижийтэй очихоор яваан энэ. Аав нь 2 жилийн өмнө өвд болсон ба түүнээс хойш муу ээждээ тоотойхон очиж хань болсноо бодохоор өөрийгөө зэмлэнэ. Хэдхэн цаг яваад очих газар байхад амралтын өдрүүдээр очиж сэтгэлийг нь дэвтэж байх нь яавдаа гэж харуусан бодсоор галт тэргний жигд хөдөлгөөнд бөөлэгдэн унтаж орхилоо.
Урчин нойргүй шахам хонсон сувда хэдэн цаг сайхан унтаж аваад дарханд буухдаа цовоо сэргэлэн болжээ. Насан багын дурсамж сэргээсэн сайхан хот нь уламж өнг орчихсан мэт харагдана. Унтраачсан байсан гар утсаа асааж харуул сайхнаагаас хоёр дуудлага иржээ. Сувда тэсгэлгүй буцаад залах гиснэн өөрийгөө хорж утсаа унтраагаад такси барьхаар гар өргөв. Хуйтын шуршуурд орж сэргсэн сайхнаа дуу аялсан шигээ гарч иртэл сувда ирээгүй л байхаар нь гар утсруу залахтал холбогдох боломжгүй яхан тэрэ. Надад гомдоод ээж рүүгээ явчихсан юм болов? Маргааш ажилтаа юм чин үгүй л баймаар юм. Хаачихдаг байна гэж амандаа өглөн дахин нэг залгаж үзээд гал тогоо руу орж хөргөгчнөөс ус авч уухтаан ширээн дээр байгаа гоёмсог суйртайлаа. Вартай цэцэг хоёр хүнд зориулан бэлдсэн тавг халбаг хундаг зэргийг анзаарч ч харсангүй. Сувда ирэхгүй нэлээн удахад гэртээ хоноогүйдээ гэмшиг сэтгэл нь алга болж харин ч өөрийг нь хүлээгээд гэртээ байж байхгүй дими тинэд явчихсан ихнэртийн цухал нь хүрэн хэсэг хөрвөөч хөвцснэн гүн нойронд автан дөгжирлээ. 2-3 сар ирээгүй охин нь генетикийн хүрээд ирсэнд жаргал авгаан баярлсан гэж тоомгүй. Гараа гарган амттай хоол хийж тусдаа гарсан том хүүгээ гэр бүлийнхэнтэй дуудан бөөндөө цугалцгааж инээд хөөртөө нэгэн өдрийг өдлөө. Сувда өчигдрийн гунгаа мартаж өдөржин дуу шуутай жаргалтай байсан ч үдэш орондоо орсон хойноо сайхныг санагалзан уйтгарлав. Утсаа асаатал сайхнаагаас баахан дуудлага иржээ. Уг нь ингээд тагчиг холбоо барихгүй 2-3 хоног болж хашраая гэж бодсон боловч хайртай хүний түүнд санаа зовоод хэцүү байгаа гэж бодохоор л хурдхан шиг залгаж ярмаар. Өөрөө энэ зовлонг бээрээ мэдэрсэн болохоор тэр үзээ. Яг 5 жилийн өмнөх тэр өдөр саяхан л мэт санагдана. Сувда их сургуулаа төгсөөд магистраар суралцаж байхдаа уушийн газарт зөөгч хийдэг байв. Сайхна тэр газарт анх ирээд Сувдаг хармагцаа дурлаж түүнийг харах гэж байнг ирдэг болжээ. Сайхна нэршгэ хин хүний харц булам сайхан залуу. Гэвч хайр дурлал нэг их яардаггүй Сувда энэ өдөр царайлаг залууг нэг их тоодоггүй байж. Тэр орой харин өөрийг нь өдөж хоргоон бидний эрээ зэргүү хүрсэн хэсэг согтуу залуусаас сайхна түүнийг өмгөөлн зодолдож бөөн хэрэг тарьснаар тэр хоёр анх албан ёсоор танилцж шүнэн сайхна Сувдаг хүргэж өгсөн билээ. Бисээсээ бишүүр хөнгүй ганц хоёр үг сойлон алхаж явахт нь зөөлөн бороо шивэрч байрандаа очихдоо Сувда бүр нэвт норчихсан байсансан. Тэр өдрөөс хойш өдөр болгон болзож хайр дурлалын мананд төрсөн дөө хөөрхи. Өчигдөр өгн танилцсны 5 жилийн ойн өдөр байсан ажээ. Сувда даруухан тэмдэглэхээр шийдэн хэрэндээ хөөрхөн ширээ бэлдээд хайрттай сүрприз барихаар тачаангүй дотор хувц хүртэл авсан. Гэвч тэр ирээгүй. Өмнө нь хэд хэдэн удаа гадуур тоглож хонж байсан ч Сувда ойлгож уучилсан. Харин энэ удаад гүн бодлыг нь таслан утсан дуугархад унтаж буй ээжигээ сэрхвээ гэж сандарсан Сувда ногоон төвчлүүр дээр дарж орхив. Байна уу? Байна уу хараа? Гэх сайхнагийн хоолоо дуулдна. Сувда дуугарсангүй салгаж орхиод цемэрхэн босч угаалгын өрөөлөө ортол дахин дуудлага ирэв. Бүсгүй яг л жаахан охин шиг догдлон уцаа авах хэсэгтэн эргэлзэн. Түүндээ маш их хайртай болохоор 5 жилийн өмнө дуудлага ирэхэд догдолдог байсан нь яг л хിവэрэн. Миний хайр гэж хадгалсан дугаар анивчин түүнтэйгээ ахуулсан сайхан зураг хайр дүүрэн харагдахад Сувда тэссэнгүй авч орхилоо. Байна уу? Сувда яагаад таслаад байгаа юм бэ? Байна, байна. Яах гээд харанхуй шин залгаад байгаа юм? Чи хаана байгаа юм бэ? Гэртээ ирэхгүй юм уу? Надад гомдчихсон уу? Хайрыгаа уучлаарай да. Байна уу? Хайраа дуугарал да. Чи өөдгүй за.
Би чамайг зөндөө хүлээсэн штэ. Уцаа унтраагаад таг болохоор ямар байна? А? За, уучлаарай хайраа. Ёстой муухай юм байна. Хайрн дахиж хизээч ингэхгүй амлие. Чи тэгээд хаана хинтэй хонсий? Үгүй харин найз уттай жаахан тоглоод уучихсан чинь тасарчихжээ ханаа. Худлаа яриад агараа. Өөр хүүхэн мөхөнтэй болсон бол эртгэн хилээрээ сайхна минь. Амьдралаа бодох минь. Юу хүүхэн шуухан бэ? Би чамд тэр газрын камерын бичлэгийг авчраад өгье заа юу. За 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 би унтлаа. Дараа ярив. Дарханд байгаа юм уу ханаа? Өглөө ажилтай биз дээ. Чөлөө авчихсан. Аа тийм үү. Хайр нь маргааш очиод авах уу? Хэрэггүй. Би эндээ хонно. Оо, юу яриад байгаа юм бэ хайраа? Би чамгүй яаж тэгээд байх юм бэ? Тэгэл тэгээд хурцрээд хамт хэд хонохгүй юу да? Ээжийг тэгж хүндрүүлээд яах юм бэ? Миний хайр ядаж 2 хоноод хүрээд ирэлтээ. Тэг хөө. За за, маргааш ирж аваарай мангараа. Мэдлээ гүйтдгий. За, үнси. Хайраа. Сайхан амраарай, үнси. Хайртай шүү. Хайртай шүү. Охиныхын утас дуугархад сэрсэн жаргал бүгдийг сонсон чимээгүй хөвтөх зуураан. Нөгөөхтэйгээ муудаад л нааша иржээ дээ янзан. Уг нь хэд хоног үртэйгээ хамт байх нь гэж бодсон юмсан. Маргааш явхаар болчих шив дээ. Аргүй дээ, залуу хүүхдүүд. Намайг мөнгө сахиад байж байна гэж юу байх вэ? Ингээд ч болтхой ганц ирсэн яамаа да. Ашгүй нөхөртөөгөө эв зүгөө олчих шиг боллоо. Миний охин л жаргалтай байвал болоод оо гэж бодон хэвтлээ. Эхийн санаа үрд, өрийн санаа өөр нэгэндээ гэж. Сайхан баяр эхнэртэйгээ ярьчхаад хэсэг гүйвэрэн хэвтлээ. Өдөржин унтчихсан болохоор нойр нь хүрэх шинж алга. Дэмэл фейсбук ухан доошоо гүйлгэж байтал сувдаагийн ээж дүү нартайгаа аз жаргал дүүрэн энээсэн зураг гараад ирв. Миний хайртай гэр бүл гэж дээр нь биччээ. Сайхнаад яагаад ч юм бэ таалагцсангүй. Өөрөө ингээд халуун дулаанаар уулзалдах гэр бүлгүүдэй ч тэр үү. Сувдаа өөрийг нь гэр бүлээ гэж боддгүй ч юм шиг санагдаад зэвүүн хүрэн хөмхийгээ зууснаа утсаа хаан босоод тамхи хасаалаа. Аав нь гэх хүн уг нь амьд сэрүүн бий. Ээж нь харин өгснөө амьдуу бөө мэд. 8 настайд нь орхиж явчихад одоо болтол ганц ч холбоо барихгүй таг чиг. Эхэндээ сайхнаа ээждээ туйлынх гомддог байсан ч одоо бол үзэн яддаг болж бодохыг ч хүсгээ байжээ. Аав нь угаасаа хамт амьдрахад хэцүү хүн гэдгийг мэддэг ч өөрийг нь хамт аваад яваагүйд хорсдог билээ. Төвний эцэг инх баяр. Сайхнааг багт нь хайрлаж эрхлүүлэхээс илүүтэй хатуу чанга гараар өсгсөн ч гар хүрдэггүй байжээ. Харин ээжийг нь гэрээс явснаас хойш бүрч хахир болж, хүүгээ буруу зүрүү юм хийвэл зодож шийтгдэг болжээ. Суран тэлээгээр гүвдрүү хартал ороолгуулж хэвтэхдээ сайхнаа шүдээ зүүн дусал нулмасч гаргадаггүй байлаа. Төвнийг уучлалт гуйхгүй, ойлохгүй болохоор эцгийнх нь уур бүрч их хурч улам заналтай зодно. Гэвч хүүн тэр хэрээр улам зөрүүд болсоор. 12 настайд нь аав нь өөрөөсөө 10 гаруй дүү бүсгүүтэй гэрлэж сайхнаа шинэ ээжтэй болов. Зожиг, ааш муутай болсон хүүд хойд ихэн таалагдаагүй нь ойлгомжтой. Хамт амьдарч эхэлсэн эхний өдрөөсөө л хойд их дагуур хүү хоёр хон чон болж зэвүүн хүүхний гомдол хүсэлтээр сайхнаа өмнөхөөсөө ч их жавти хүртэх боллоо. Азар энэ байдал удаа үргэлжилсэнгүй. Аав нь хойд ихээс нь ганцхан жилийн дараа салж сайхнагийн санаа амарчээ. Гэрт нь эмэгтэй хүн байхгүй тул хоол, цэвэрлэгээ хийх хүн яалтчгүй хэрэгтэй тул тэднийх гэрийн үйлчлэгч ажилуулдаг байлаа. Сайхнаа 14 нас хүрдэг жилийн анхны хайртайгаа учирсан нь тэдний гэрийн үйлчлэгч хийдэг 20 настай бүсгүй.
Шавилхан биедээ баймгүй их үчтэй. Ажилсаг, хөөрхөн ааштай тэр бүсгүйд сайхнаа ухаангүй дурлжээ. Бүсгүй өгзгөө шүргсэн урт үсээ шаргалаар бодож, бүдэг ягаанаар сор тавьсан нь жижиг цагаан царайнд нь зохино гэж яана. Ийм содон үстэй бүсгүйг сайхнаа өмнө нь харж байсангүй. Тэмдэж түүнд дурлсан байж мэднэ. Ширүүн харцтай ямар ч сэтгэлийн хөдөлгөөнгүй байдаг хүү хэсгэл дурлалдаа мансуурч түүнийг харахаар аз жаргалаар бэлхэн баяр хөөртэй болдог байлаа. Гэвч тэр нэг муухай өдөр. Сайхнаа хичээлээ тараад давтлагандаа суух ёстой байсан ч сэтгэл нь гэрлүүгээ яарад болсонгүй. Англи хэл, математик гэсэн хоёрч давтлаганд суугаад харих ёстой. Гэтэл тэгж харьсаар байтал хайртай бүсгүй нь ажлын цагаа дуусгаад гэрээс нь явчих гээд байдаг. Давталгаа таслуул аавдаа зодуулхаа мэдэж байсан ч зүрх сэтгэлийн дуудлагадаа хөдлөгдөн гэрийн зүг явлаа. Өнөөдөр түүндээ сэтгэлээ илчлэхээр шийджээ. Халаасны мөнгөөрөн гоёмсог баглаа цэцэг худалдан аваад догдолсоор гэртээ очив. Өнөөдөр аав нь ажил дээр байх ёстой тул тун боломжтой өдөр билээ. Түүндээ гинтийн бэлэг барьхаар шийдэж, хаалгаа зөөлхөн түлхүүрдээд сэмхэн гитсээр том өрөөндөө ортол. Хүү нүдэндээ ч итгсэнгүй. Бойдон дээр хоёр гараа дэлгэн толгоогоо гдээлгэн суух эцгийнхэн урд хайртай бүсгүй нь чармаа шалдан сөхрөн суугаад эргэтнийг нь хөхөж байв. Сайхнагийн хамгаас их дуртай намирсан урт ус нь эцгийнхэн заваан гоян дээр наалдсан байхыг хүү хараад дотор нь муухай өрглөө. Сайхнаа цочирдсандоо хөшөөшөг болж хэсэг зогссноон чимээгүй иргэн гараад шатаар уруудан гүйж байхдаа тэссэнгүй муухай бархран орилов. Толгойд нь саяны харсан балиар дүр зураг эргэлдэн бачимцандаа гад гараад барьж авсан цэцгийн газар хаянгуутаа баахан дэвсэллээ. Төвний зүрх сэтгэл яг л дэвслүүлж тасарсан цэцэг мэт болжээ. Тэр өдөр сайхнаа анх удаа арх гихчийг ууж, оройн нь шал согтуу гэртээ орон аавдаан нэвширтэл задуулсан билээ. Хэдхэн хоногийн дараа сайхнаа гэрийн үйлчлэгчийнхээ уух юмд нойрны эм хийж унтуулаад хүчиндэжээ. Ингэжл тэр эр хүн болов. Хүчиндүүлсэн бүсгүй бүгдийг аавд нь хэлсэн бөгөөд сайхнаа хэвтэрт ортлоо зодуулж үйлчлэгч бүсгүй ажлаасаа халагдлаа. Сайхнаа гараа хугартал зодуулсан ч маш сэтгэл хангалуун үлдсэн нь аимшигтай. Төвний анхны хайрын түүх гэвэл нэг иймэрхүү. Бараан дурсамжтандаа эвгүүцсэн сайхнаа тамхиныхаа ишиг нээлттэй сонхоор нисэлж орхиод ямар ч зориггүй өрөөгөөрөө наас цааш баахан алхлаа. Тэр эцгийнхээ тухай бодохоор л өөрийн ирэхгүй бохомд уцаардай болчихдгоон мэддэггүй ажээ. Хэрв эцэг нь тийм их хөрөнгө мөнгөгүй ядуу хоосон амтан байсан бол сайхнаа түүнтэй зуралдаад байхгүй аль эрт зүгтааж одох байсан биз. Гэвч сайхнаа эд хөрөнгөнд яалтчгүй дуртай нэгэн. Тиймдээ ч насанд хүртлээ эцгийнхээ зодуур доромжллыг шүд зүүн тэссэн ажээ. Гэртээ эцгийнхээ дэргэд дуугаа хураасан ядар ааштай нэгэн байдаг ч сургууль дээрээ эхэмсэг ганган хөгжилтэй нэгэн болдог байлаа. Баян болохоор нь хүүхдүүд түүнд долгонон найзрах нь түүнд сайхан санагддаг байсан юм. Ингэж мөнгөний ачаарл ганцаардлаасаа гардаг ажээ. Хайртай ганц хүн нь байхгүй болохоор гэр нь нэг л хоосон оргоод дээрэс нь ойрд их хэмжээний мөнгө мөрийд алдчихсан болохоор сайхнаа тайван байж чадсангүй. Уг нь сэтгэл санаа нь хямраад бухимдаад ирэх үед нь сувдаад эргэдэн байвал тунч айтайхнаар арга эвийг нь олоод тайвшруулчихдаг билээ. Ер нь сайхнаа эхнэртэйгээ танилцаад их өөрчлөгдсөн ажээ. Сувдаад түүнийг тайвшруулах, зөөлрүүлэх нэг л сонин өвдөс байдаг юм шиг сайхнаад санагддаг. Тэмж болохоор элдэн муухай авраа сувдаагаас аль болох нууж, араас нь бүтэн 2 жил гүйсний эцэст үерхэж, дахин 2 жил үерхээд арай гэж эхнэрээ болгон авсан.
Сувда хайр дурлал амьдрал зохиох тал дээр хөнгөн хуумгаа хандхыг хүсдэггүй болохоор сайхнаг бүрэн танихын тулд гэрлэлтэнд яараагүй бизээ. Одоо бол сайхнагийн хоёр дахь нүүрэнд гүний итгсэн хөөрхий бүсгүй бүх амьдралаа түүнд зариулахар шийдсэн билээ. Харин сайхнаад түүний амар хэлбэр өөрт нь ороогүй. Араасаа удаан гүйлгэсэн нь таалагддаг ажээ. Өмнө бол өөрийнх нь мөнгөнд болсон охид араас нь гүйлдэж юу юуны тухайд хөрөлгүй л ингрээ нээдэг байсан болохоор сайхнаад дэндүү хэлбэр ойтхартай санагддаг байжээ. Тэр сувдаатай урт хугацааг хамт өнгөрөөхдөө түүнд үнэн сэтгэлээсээ хайртай болчихлоо. Хайрт бүсгүйтэйгээ сайхан гэр бүл зохиогоод багын муухай дурсамжуудаан ортас мартна гэж анхандаа боддог мөрөөддөг байлаа. Гэвч цаг хугацаа өнгөрөх хэрээр сувдаа гих сэтгэл нь дундраад байх шиг. Нэг гэрт орсноос хойш түүнийгэн хаяа нэг гомдохооч бараг тоохоо болчихж. Дараа нь худлаа уучлалт гуйн хэдэн сайхан үгс хэлээд л болов. Гэрийн цайлган зөөлөн сэтгэлтэй сувдааг аргалах дэндүү амархан санагддаг болжээ. Сайхнаа хэсэг холхиж байгаад унтахаар хевцэн ч есэн шитийн бодол эргэлдээд унтаж чадсангүй. Гэнэт хүнчлөө хуу татан босч хувцаа өмсөд гадагшаа гарлаа. Эргэн тойрон нэгч хүнгүй. Анир чимээгүй ноёлно. Сайхнаа нэг их яарсан шинжгүй алхсаар машиндаа сууж асаагаад хөдөллөө. Хэдий шүн болсон ч хотын төвөөр хөл хөдөлгөөн арайхан тасраагүй л байлаа. Сайхнаа нэгэн бааранд орж пяв захиалаад эргэн тойрныг ажин текний хажууд сув. Халамцуу гүлэмцүү хүмүүс дуу чимээ ихтэй, бүжиглэх нь бүжиглэж зарим нь уунгаа чанга чанга хашигчин ярилцана. Булангийн ширээнд сууж буй эр эм хоёр олны нүдэнд байгаагаа ч тоосон шинжгүй үнсэлцэн ялуурч бараг л хурцх нь холгүй байхыг сайхнаа хараад сэрлэн хөдлөх шиг болов. Пиво хормын дотор хүнтерж орхиод дахин нэгийг захиалаад эргэтэл хамаг юм нь гарах шахсан нэмгэн даашинцтай гойлог бүсгүй хажууд нь ирээд бармен залуутай ярьж эхэллээ. Байдлыг харуул тэр хоёр танилуд бололтой. Бүсгүй бармены хийж өгсөн хундагтай архийг барин сайхнаа руу харснаа айлгүй жуумалзаад шэлтэй пиамд нь хундгаа хүргэн тулгунгуутан хөнтөрж орхилоо. Сайхнаач хандыг авч пиамнаасаа балгаад бүсгүүрийг гар сунгон тэр хоёр танилцв. Нилийн халамцуу сайхнаа машинаа жолоод нь давхина. Хажууд нь төрөөхөн танилцсан гойлог бүсгүй тас тас инээн суухажээ. Тэр хоёр давхсаар сайхнагийн байрны гадаа ирээд машин дотроо баахан үнсэлцв. Бүсгүйн үнсэлцэх чадвар үнэхээр сайн байсан тул сайхнагийн дур чадал дээд цэгтээ хүрлээ. Хоёул машинаасаа буун орц руу алхахад сайхнаа ийш тийшээ сэрэмжлэн харах нь хүн амтан харчихгүй гэж болгоомжилсан бололтой. Гэвч тэр хоёрыг харах хүн байтугай нохооч эргэн тойронд нь алгаа. Цахилгаан шатны хаалга хаагдмагцал өнөө хоёр үнсэлцэн ялуурч эхлэв. Сайхнагийн эрэхтэн чинээндээ тултал хөвчөрчээ. Цахилгаан шатанд хийж үзвэл яадгийн гэсэн адын бодол толгойд нь харан ороход сайхнаа бүсгүйг огцом эргүүлэн цааш харуулаад даашинцны хормойгон сөхөн дотоожийг нь шувтлав. Бүсгүйч дургуйцсангүй хананд суурлуулсан бариулнаас барин оцоож өглөө. Сайхнаа өмдөө шувтлсан ч үгүй. Цахилгааныг нь доошлуулж нүхээр нь эргэтнээ гаргаад бүсгүйн нойт даасан умаа руу шургуулан хөдөлж эхлэв. Энэ зуур цахилгаан шат хэдийн 12 давхарт ирж хаалга нээгдэхэд бүсгүй нэгийн тоон дээр дарахаа мартсангүй. Хаалга буцаж хаагдан доош явж сайхнаа улам хурдан хүчтэй бүлсээр. Бүсгүй гинэн гинжсээр. Дахиад л хаалга нээгдэж нэг давхарт ирснийг зарлахад сайхнаад тэр гих аргагүй мэдрэмж төрөн бүх төвчлүүрийг нэг гараараа шовтран дарж орхиод бүсгүйг үстэн гэдэлгээд шуналтайгаар озов. Цахилгаан шат давхар бүр дээр зогсон хаалга нээгдэж хаагдан дээшилсээр 12 давхарт ирэхэд сайхнаа дуу алдан дур тавила.
өмнө нь ийм сайхан мэдрэмж авч байгаагүй мэт түүнд санагдана. Өмнө нь тэр хоёрч удаа сувдагийн араар тавьсан удаатай. Гэхдээ гэртээ бол авчирч байсан удаагүй билээ. Өнөөдөр яагаад ч юм зочид буудалд орохыг хүсээгүй тул танилцсан бүсгүйгээ гэртээ авчирсан нь энэ. Орон дээрээ тэрийн хан налаад тачаангүй хүүхнэр эрэгтний хөхөлж байхад яг өөдөөс нь харсан хананд өлгөөтэй байгаа хурмын зурган дээрх эхнэртэйгэн харц тулаад жаахан эвгүүцэх сэтгэл төрөв. Ханин түүнийг өөрсдийнх нь орон дээр өөр нэгэнтэй заварч байгааг огтхонч гадарлахгүй унтаж байгаа гэж бодхоор л. Сайхнаад харин ч энэ нөхцөл байдал таалагдах шиг. Сувдаагаас өөр бүсгүйтэй хийж байгаагүй энэ өрөөнд энэ орон дээр зургийнхан өмнө өөр нэг бүсгүйг эдэлж байгаа нь хүсэл тачаалыг нь өрдөг шиг боллоо. Сайхнаа галзуурсан мэт хүүхнийг боомлон хамаг хүчээрээ балбсаар өнөө хүүхэн нь бараг ухаан алхахын даваан дээр өөхлөн дур тавиад сулбайн унав. Энэлт хүүнд дутагтаад байсан аятай сэтгэл санаа нь тайвширч сайхан болжээ. Өхөнгөө алдаж нус нулимстайгаа холилдсан бүсгүй өөрийг нь элдвэр хараан хувцас өмсгийг сайхнаа дуугийн ажин энэмсэглэж хэвцнээ босч төрөвчнээсээ хідэн төгөрг аван хүүхний алгын чинээ жижигхэн цүнх рүү шургуулв. Бүсгүй түүнийг нь харсан ч юм хэлсэнгүй цүнхээ шүүрч аваад хурдхан шиг гарч отоход сайхнаа орон дээрээ гараа алдлан унаад сэтгэл хангалуун нойрслоо. Тийм ээ. Төвний дотор нуугдсан байсан далдхан гаж хүсэл нь энэ шүнл сэдэрсэн юм. Нөхөр нь сүүлийн үед орд ирний ажил хийхдээ ихэл төрөмгий ширүүн байхулсан цувдаа гайхна. Бүр цахилгаан шатаар явж байхдаа түүнийг оролдож сексихийг шаардсныг яана. Мөн нэг удаа бэлгийн ажил эд дундаа орж байх үеэр эрэхтний суглан анус руу нь хийхээр оролджээ. Совда энэ бүхнийг нэг их эмзгээр хүлээж авсангүй. Зүгээр л шин зүйлс туршиж үзмээр санагдсан юм байлгүй гэж бодоод ийм зүйл хийхэд бэлэн биш гэдгээ хэлэн эвтэхэн татгалцсан билээ. Ерөн Совда амархан уурлаж бухимдаад байдаггүй дөлгөөн ааштай хүн. Багад нь аав ээж нь хаяа нэг ам мөрийсэн ч айхтар хэрэлдэж уралцаад байдаггүй тайван ярилцсан асуудлаа шийдчихдэг байсан болоод ч тэрүү. Совда болон түүний хоёр эрэгтэй дүү бүгд л тайван соёлтой хүмүүс болж төлөвшжээ. Тийм ч болохоор сайхнааг уурлаж бухимдах эсвэл уур цохол хүргмээр үйлдэл хийсэн ч Совда түүнийг нь асааж дэвэргэлгүй ухаалгаар хандан хэрүүл өрүүл болгож байсангүй. Магадгүй энэ зан чанарт нь сайхнаа улам их татагддаг үзээ. Сексийн хувьд ч гэсэн Совда нөхөртөөгөө аль болох нээлттэй байхыг хичээдэг болохоор сүүлийн үед гаргаад байгаа хэрцгийч гэмээр үйлдэлүүдийг нь хүн дээр тусгаж авахгүй л байлаа. Гэвч нэг орой хурцж байх үедээ хоолоогоо боолгуулан ухаан алдах шахсан Совда нөхрөөсөө үнхээр их айж баахан ярилцсны эцэст сайхнаа дахиж ийм үйлдэл хийхгүй хэмээн амлалт өгсөн билээ. Сайхнаа харин хаа очиж гадуур хондгоо болж тогсон үедээ шүн голцоо ирнэ. Сувда түүнийг мөрийтэй тоглоомноос салах гээд бараагүй. Анхандаа хаа нэг найзуудтайгаа тоглолоо гэхэд нь тоодохгүй байжээ. Гэтэл явандаа улам их тоглох болж түүнийхээ хэрээр ихч мөнгө олдог болсон. Ажлаасаа гарах үед нь Сувда болохоо ойлж байгааг нь ойлгож янз бүрээр утсан ч сайхнаа аль болох айтайхан шалтаг тайлбар хилээд тоглохоо байлсангүй. Тэр хоёрыг хурмаа хийхэд нь сайхнагийн аав хотын төвд ээж бүрэн тавилахтай хоёр өрөө байр авч өгсөн билээ. Харин сайхнаад үүнд тун сэтгэл дундуур байсан бөгөөд мөрийтэй тоглож овоо мөнгөтэй болоод байраа томруулан дөрвөн өрөө болгосноор зогсохгүй үнтэй машин өөртөө авсан нь уг нь бахархууштай гэмээр. Гэвч энэ мөнгө нь буруу замаар орж ирсэнд л Сувдагийн сэтгэл эмзэгэлдэг байлаа. 2-3 орой тоглосон сайхнаа дараагийн хэдэн өдөр нь гэрээсч гарахгүй бөгөж, Сувдаг ажлаа тараад ирэхэд халуун хоолтой өгтөн.
Дараалан олон орой тоглож алга болсонд нь бухимдаж байсан сувдаа энэ хідэн хоногийн инхрийлэл халамжинд нь уйраад хайлчихна. Тэгээд дахиад л ганцаараа цонхоор ширцэн хүлээлттэй өчүүд хөвөрсөөр. Нэг л мэтгэж сувдаа энэ байдал дасч сайхнаа хүлээхээч болж дуртай киногоо үзэх, ном унших зэргээр өөрийгөө саатуулах болов. Сайхнаач бүр олон хоногоор тоглон байнга оройтох болжээ. Дурлал хосын гал халуун хайр бүхэж, дунд нь ан цав үссээр байгааг хин хинэн гадарлаж байлаа. Гэвч өчүүхэн зучил нэмхэл юм бол хайрын галан дүрлзэн асхаар бие биедээ хайртай хэвэрэл байсан юм. Оройчин хожигдож хамаг байдгаа сэгсрүүлсэн сайхнаа дахин тоглох мөнгөгүй болсон тул аргагүй гэртээ ирэв. Сувдаа түүнийг санснаас эрт ирсэнд гайхсан янзтай дуугүй басч хоол халааж өгчгөөд уншиж байсан номоо барин суулаа. Хамаг мөнгө алдчихад бухимдуухан байсан сайхнаа эхнэрийнхээ ил тоомжиргүй байдалд уламж зэвүүн хурж халааж өгсөн хоолнд нь ам хүрсэнгүй цааш нь түлхээд чи бүр намайг нохооноос дор үздэг болжээ гэж ёжтой хэлээд муухай харав. Сувдаа нүдээ томруулан түүн рүү хараад яачих ба гинэт юу яриад байгаа юм бэ? Жонхуу шиг юм хийчгээд шавхрууга халааж өгч энтер хэнийг доромжлоод байгаа юм? Чи ядаж нөхрийгөө ирлээгээд энийч хөхрөөд хідэн үг хэлчихэж болдгүй юм уу? За сайхнаагүй багхан шиг давраарэ. Тийм л сайхан шин халуун хоол идмээр байгаа юм бол миний инээж хөхргийг хармаар байгаа юм бол тэр гайтай тоглоомо болоод гэр орондон эртхэн ирж байхгүй юу? Гайтай тоглоом гинэ. Чи тэр гайтай тоглоомныхоо буйнд ийм элбэг хангалуун байгаагаа мэдж байна уу? Би жаргал хөөж яваа юу? Чамайг л дутдах, дутагдах, гачигдах юмгүй сайхан амьдруулах гэсэндээ ингэж явна. Би чамаас мөнгө төгрөг эд хөрөнгө нэхээ юу? Зүгээр ажлаа хийгээд энгийн амьдрал болох шүү. Халамж хайр байхад ядуу байсан ч сайхан амьдарч болдгийм гэж ээж минь хэлдэг нь үнэн үг шүү. Хм, тэгээд л ээж тэгэрэ гайхвалдгийм. Миний аав тэгвэл эд хөрөнгөтэй л байвал сайхан амьдрна гэж заасан юм заа юу. Совта ахин дуугарсангүй. Унтлахын өрөөлгөө явлаа. Сайхны харин хөргөгчнөөс пев гарган залгилж тайвширхыг хичээн суун. Өөрийнх нь буруу гэдгийг мэдэж байвч яагаад ч юм буулт хиймээргүй санагдан бухимдсаар. Хар багт нь хаяад явсан ээжигэн хатуу гараар өсгсөн аавыгаа. Хамаг мөнгийг нь шулсан залуусыг хайртай эхнэрээ хүртэл үзэн ядаж зүгсээр байлаа. Сувдаа орон дотроо нулимс урсхан хэвтэгтэн элдвий бодон шанална. Салдаг юм уу гэж анх удаа бодов. Гэхдээ тэр хөнгөн хумгаа хандхыг хүссэнгүй. Яагаад өөрсдийнх нь харилцаа ийм болсныг эхнээс нь ахуулаад нэг нэгэнгүй тунгаасны эцэст хүүхэдтэй болоогүйгээс гисэн гаргалгаа гарч ирв. Сувдаа охин биеэ сайхнаад өгснөхөө дараа жирэмснээс хамгаалах эспрал тавиулсан юм. Гэрлээд эспралаа ахуулъя гэж бодсон ч нэг их төвдлгүй яваад л байж. Одоо эспралны хугацаа баргал дуусч байгаа юм чинь угаасаа л авахуулъя. Хүүхэд гэдэг гэр бүлд аз жаргал хайр нэмдгийг гэдэг дээ. Сайхан амин хүүхэдтэй болчихвол энэ муухай тоглоомноос салж бид хоёрын харьцаач буцаад халуун дулаан болно. Үгүй бол ингэж явсаар хайрын сайхан босгосон амьдралаа нураахна. Хэмээн бодож шийдээд багч болов тайвширх шиг боллоо. Сайхнаа орж ирэн гэрлээ унтраачхад цааш харан хевдээд өгөө. Певний эхүүн үнэр хамар цорьгон байснаа төд удалгүй жигд хорхирах сонсогдлоо. Совдаа, хөөхид үү. Жаахан бухимдуу байхад нь би бас нэмээд баахан уурыг нь хүргэчихлээ. Айтайхан аргадаад тайвшруулчихж болох байсан шүү дээ. Дэмэл хэрүүл хийлээ гэж цайлганаар бодоод араас нь тэврэн хевтв.
Маргааш өглөөний сувдаа ажилдаа явах замаараа эмлэг орж эспрессо авахулж байх үеэр сайхны харин байраа барьцаалдан зээл авахар банкнд очирлож зогслоо. Энэ удаад ахиухан мөнгөтэй болж аваад зэрэглэл үнд өндөртэй газарт том гарууттай тоглохоор тэр шийджээ. Сувдаад үүнийгээ хэлхийг ч хүссэнгүй. Өөрийнхөө мөнгөөр авсан байраа яах нь миний дур. Тэглээч энэ мөнгөө хэд нугалж олоод зээлээ хаачих юм чинь сувдаа мэдгэчгүй өнгөрнө гэж бодсон байлаа. Гэвч сайхнагийн азын тэнгэр бүр мөсөн хайсан байх нь тэрээ. Ердөө 3 хоногийн дотор тэр бүх мөнгөө алдав. Одоо хаанаас мөнгө олох вэ? Машина зарах уу? Шууд байраа зарах уу гэсэн бодол толгойд нь эргэлдэнэ. Баргар царайлан орж ирсэн нөхрөө хараад учрыг гадарлсан сувдаа аль болох сайхан аашлан хоол унд зөөжгүйн тайтгаруулахыг хичээв. Сайхнаач овоо түүнд уураа гаргасангүй. Дууга хураан хүрлийж баахан пив гүзэлж байгаад тасран унаад өглөө. Аав гэж новш авч өгсөн байраа буцаагаад авна гинэ. Байраа зараад мөнгийг нь өгөхөөс. Хоёулаа түрдээн байр хөслөд удахгүй хайрна энээс гой байр аван заяо гэж тайлбарлах нөхрийнхөө өгөнд сувдаа эргэлзв. Хадам авна ямархуу сонин хэцүү хүн гэдгийг тэр мэднэ. Сувдаа хадам аавыгаа хурмын дээрээ ганц л харсан бөгөөд өмнө нь ч дараа нь ч уулзаж байсангүй. Сайхнаа хүсдэггүй болохоор л тэр. Аав хүү хоёрын харилцаа ямар гэдгийг мэдгч ганц хүүдээ өгсөн байраа буцааж нэгсэн гэхээр нэг л санаанд оромгүй. Мөрийтэй тоглоомноос болоод байна уу гэж нэг бодсон ч арайч үгүй байлгүй дээ гэж бодлоо. За аль ч байсан гэлээ байраа зархан тодорхой болсон тул сувдаа дөөгийнх нь л толгой дөгсөн билээ. Сайхнаа байраа авсан үнээсээ ч доогуур хурдхан шиг зарж зээлээ хаагаад уг нь цаана нь хангалттай нэг өрөө байр авчих мөнгө байсан ч бас л тоглож эхлэв. Тэр хоёр хотын төвд сувдаагийн ажилтай ойрхон 2 өрөө байр түрээслэн амьдрах болжээ. Нөхөр нь гэр орны хүнс хоол, хэрэглээний мөнгө бараг өгөхгүй байсан тул сувдаа цалингаас хамаг юма болгоно. Амьдрал улам л доройтож, гэр бүлийн уур амьсгалч дээрдэхгүй хэвээр байсан ч сувдаа шандарсангүй. Бүх зүйл сайхан болно гэж итгэн нөхрөө аль болох аятай тухтай байлгаж халамжлан хайрласаар байлаа. Нэг хэсэг овоо хожиж байснаа гэнэт огцом доошлсоор бас л хамаг байдгаа тавиад туучсан сайхнаа хор шарандаа багтрах шахсан байсан ч бээ барин тайван царайлцуулаа. Өөдөөс нь харан сууж байсан үүдэн шүдээ алтаар бүрүүлсэн ганган цагаан залуу доогтой мушингаа. За яасан бэ сайхан залуу минь? Дахиад тавих юм үлдсэнгүй юу? Гэж сайхнаад хандан хэлээд алтан шүдээ гайхуулах гэсэн мэт ангас хийтэл энээлээ. Төвний өвөр дээр эрхлэн дарс шимж суусан аюулын царайлаг, махлагдуу шар хүүхэн сайхнаа руу өрөвдсөн, шохооргсон холилдсан харцаар ширтэнэ. Сайхнаа дотор нь бачимдсан хідээч баясгалантайгаар чанга инээж. Сайхнаа хүү шавхарна гэж байдаггүй юм аа. Бэлэн мөнгө дууссан ч бэл бинчин байна шүү. Машина тавиад нэг үзчихв. Хөгшөө гээд түлхүүрээ ширээний гол руу шидлээ. Алтан шүдэт дахиад л дарваатал маасайснаа. Удахгүй миний хөгшин эхнэрээ тавиад тоглоё гэд ирэхвэд. За яах вэ болноо болно. Болохгүй юм гэж байхгүй штэ. Гиснэн бандгар шар хүүхнийхээ бүдүүн гоёыг иллээ. За арайч тэгж доошоо орохгүй хөгшөн. Миний ихнэр чинь үнэлж бархааргүй сайхан амтэн штэ. А хим итгэв цус. Миний хонгорыг гүцэх сайхан амтэн лав ховор байхаа гэд бүсгүйхээ бандгар том өгзгийг иллээ. Бүсгүй жингэнтэл энийн залууг хүзүүдэж аваад шуналтай үнсэлцэнгийн нүднийхээ булангаар сайхнаа руу хялмалцхаж.
ганц сайхан гангараа болсон төмөр хүлгэн алтан шүтдэд алдчихсан сайхнаа нуу зөрөөнөөс урамгийнхан гарч текен дээр очоод байсан мөнгөөрөө хатуу юм авч уун өөрийгөө аргадаж хэсэг суулаа. Тэр муу новшийн алтан шүдийг нь хуг цохих юмсан гэж бодохоор л. Ер нь би энэ тоглоомонд яндоогүй болчихсон юм байна. Хайрын сайхан байр машина алдчихлаа. Одоо л болий. Сувдад удахгүй шинэ байр авна гэд хэлчихсэн байдаг. Яа дөө эц. Хуучин ажилдаа ороод сувдагийн хэлснээр ер нь энгийн амьдрсан ч яадаг юм. Энэ новшийн тоглоомыг л болчихвол гэж дотроо эргцүүлвч ингээд шууд шийдчихэж чадахгүйгээр өөрөө мэдэрч байв. Жаахан халамцуу толгоёо ганцглан уушин газраас гараад зам даган алхлаа. Харманд нь таксиний мөнгөч байхгүй. Ядаж байхад өвөл болж байгааг ч хэлэхгүй. Хүйтэн гэж жигтэйхэн. Сайхна өмнө нь ингэж даарч явган алхаж байсангүй. Хамаг юм утгагүй санагдан дотор нь давчтлаа. Яагаад бурхан надад ингэж хатуу хандна вэ? Гэж огт байхгүй бурхан гихчэд дотроо өшрөглөө. Хажууд нь жижигхэн цагаан машин зогсоход сайхнаа харсан чгүй. Такси л биз гэж бодон гараас авчаад цааш алхав. Цагаан машин түүнийг гүйцэж ирээд бүсгүй хүний "Хүй, сайхан залуу минь хүлээж байл та" гих сонсогдоход сайхнаа гайхан эргэж хартал төрөүний алтан шүдтийн бандгар шар хүүхэн байхан тэр. Сайхнаа юу гэхээ мэдхгүй дороо зогсоод асуусан янзтай бүсгүй рүү харав. "Юугаа хараавэ? Суучхал да. Гадаа хүүтэн байна штэ." Сайхнаа дотроо алтан шүдтийн гэрчи гэж зэвүү цөнгүй бодон татгалзах гиснэн гинэт бодлоо өөрчлөн юу ч хэлэлгүй машинд орж суулаа. Ямар сайхан дулаахан, яасан сайхан үнэр танартай юм бэ? Бүсгүй аажухан хөдлөн нэгдүгээр игнэгээр удаан гихчин явангаа. Сэтгэл санаа жаахан тиймхэн байна уу? Аргагүй аргагүй. Гэхдээ юунд нь горьхов дээ. Дахиад л нэг машин авчих нь биз? Тэ гэд сайхнаруу дотноор мишээв. Сайхнаад хэлэх үг олдсонгүй толгой дохмор айдаад цонх руу ширтлээ. Бүсгүй дахиад л ам нээж. "Хоёлаа танилцъя л да. Намайг Намун гэдэг." Гингүүтэн тоормзог гişгэн зогсоод гараа сарвав. "Сайхан баяр." "Яг л тохирсон нэр вэ да. Чи одоо хайчих вэ? Завтай бол хоёлаа нэг газар жаахан сууж юм уух уу?" "Завнаас их юм алга. Харин уух юмны мөнгө л алга да. Яагаад гэдгийг нь чи хэлүүлдэггүй мэдэж байгаа биз дээ." "За зүгээр дээ. Урьснаараа би даан штэ" гэд Намун жингэнтэл инээлээ. Шинхэн танилцсан хоёр маань хүн цөөтөө нэгэн газар орж нилээн ууцсав. Намун гих энэ бүсгүйн айл аяг ярэх хөөрөө эр хүний ховсдохоор ажээ. Цангинсэн инээд жоохтой харц булцгар том хөхөн сайхна таалагдж байна гэж жигтэйхэн. Төрүүн тоглоомдоо улаарад ийм сайхан амтныг анзаараагүй дэ гайхан байлаа. Уг нь тэр өмнө нь цагилгаан шатанд хурцсан бүсгүйгээс хойш эхнэрээ араар нь тавиагүй бөгөөд гаж хүслээ дарахыг хичээнэ. Өөр хүүхэн сонирхож харахаач болж байсан юм. Гэтэл энэ махлаг шар хүүхэн гинэт замд нь гарч ирчхэд аазгыг нь хөдөлгөөд болдоггүй. Угаасаа халуухан хүүхэн болохоор ч тэр юм уу? Зэв хүргсэн алтан шүдтийн хүүхэн болохоор тэр ч юм уу? Сайхна ямартайч энэ хүүхнийг эзэмтгэхэр шийджээ. Намунд ч сайхна үнэхээр их таалагдж байв. Алтан шүдтэд намунч бас дурггүй. Гэхдээ л мөнгөнд нь болоод зуралцаар яваа билээ. Харин өнөөдөр сайхныг хараад л анхны харцаар дурлцсан гэхэд хэлсдэггүй. Төвний ихнэртэйг мэдэж байсан ч нэг их тоосонгүй. Зүгээр л энэ залуутай дотносхыг, хамт байхыг тойлын ихээр хүсжээ. Нилээн халамцсан сайхна намуунаг тэврэн зочид буудал руу орж байхдаа
гэртээ ганцаараа өөрийг нь хүлэн суугаа эхнэрийнхээ талар огтхонч бодсонгүй. Алтан шүдтийн гайхуулаад байсан царайлаг бүсгүйг нь шүнжин эдэлж хариугаа авах ганц бодлол манарсан толгойд нь эргэлдэж байлаа. Намун гихч хүүхэн гаднаа тажаангүй харагддаг шигэн ор хүнжлийн ажилдаач гаргууд нэгэн байлаа. Буудлын өрөөнд ормогцоол сайхнаг орлуу түлхэж унгаад нөхцөл байдлыг гартаа аван өөрөө хувцаа нэг нэгээр нь янаг гихчин тайчаад дараа нь сайхнагийн хувцыг тайлах зуураан үнсэлцэг эрдмэн гайхуулаад амжив. Аль хэдийн байлдааны бэлэн байдалд очисон сайхнагийн бахархлыг хараад намун баярлсан гэж жигтэйхэн. Яг л түүний төсөөлж байснаар мунаг ид байсанд шууд л амаараа инхрийлэн таалж гарлаа. Энэ ажилдаач бас төгсөрсөн нэгэн тул сайхнаад үнэхээр таалагдж, хэсэгхэн хугацааны дараа өөрийн ирэхгүй аман дотор нь дур тавьж орхилоо. Өмнө нь нэг удаа эхнэрийнхээ аманд дур тавихад өнөөх нь огж бөөлжөөд сүйд болсон удаатай. Харин намун тоосон шинжгүй үрийн шингэнийг нь залгиж орхиод үргэлжлүүлэн хөхөж гарахад сайхнаа гайхсан ч энэ нь маш их таалагдав. Бүсгүй эрхтнийг нь хоолоонд тултал хийн буцаж гаргаад хоёр төмсгийг нь хилнийхээ үзүүрээр долоож эргнүүлэн байснаан хоёуланг нь өмхөж гарган наадна. Саяхан тавьж шолхойсон эрхтэн нь дахиад л годоогод ирэхэд намун аман ажиллагаагаа дуусгаж дээр нь мордод ав. Эвсэлтэй гихч нь урагш хойш дээш доош хөдлөхтөн хэлбэрээ алдаж унжаагүй том сэргэр хөх нь болцгонон дур булаам харагдах авэ. Сайхнаач бүсгийн хондлооноос базлангаан доороос нь өгтүүлэн нэгэн химээр цохиж гарлаа. Намун уянглуулан гиншиж байснаан хөдөлгөөн нь хурдсан биеийн чивчэрсээр нэг их ордуу алдаад дур хансан бололтой хоёр том хөхөө залуугийн нүүрэн дээр наан унав. Сайхнаа хөхийг нь нялх хүүхэд шиг л сорон хөхөнгөө доороос нь хөдөлсөөр төд удалгүй дахин дур тавилаа. Совдаа ганцаараа тул унтаж чадахгүй сэрвэлзэн хевцсээр. Цаг харуул хэдийн шөнийн 3 цаг болжээ. Өдий дугн ирмэрсэн. Ойрд бүр арай л их тоглоод байх юм. Яа та үз. Хэлхээр хэрүүл болчих гээд хэцүүч юм аа да. Хүүхдтэй болсон хойноч ингээ засрахгүй байх юм биш үсттэй. Уг нь миний ханчин цагаахан сэтгэлтэй шүү дээ. Үр хүүхдээ гараад ирэхээр арай хариуцлагатай болох байлгүй дээ. Эспрал байхгүй гэж байгаад яагаад жирэмсэн болохгүй байгаа юм болов? Маргааш эмчэд үзүүлэх байц. Гэж бодон хевцээр нэг мэтгэд унтаж орхив. Шүнжин янаглаж ядарсан хоёр сая нэг дуг хийлээ. Сайхнаа энэ шөнийн ёстойг баха таван хантал секс гихчийг мэдэрчээ. Намунад мэдхгүй байрлал чадахгүй зүйлч гэж алга. Бүхэл боломжит хувилбараар сайхнаг жаргаж хамаг шингэнийг нь дуустал дур тавиулсан бөгөөд өөрөө ч бас сэтгэл хангалуунаар барахгүй сайхнаад уламж дурлаж орхисон байлаа. Өөр иртэ сугдалцсан аз жаргалтай инээж яваа совдаг хараад гайхах, өөр нь хүрх зэрэгцэн араас нь гуйж очин гарнаас нь татав. Чимүү намайг хуураад ингэж заварч явдаг болоо юу? Химийн сайхнаа багтарсандаа минчийтл улаан хашгаруул сувда түүнийг тас хитлэн алгадаж орхиод. Миний амьдралаас зайлаад үг. Би чамд одоо хайргүй. Өчнөө олон жил чамайг хайрлсан хайрын цаг хугацаандаа харамсаж байна. Гээд цааш иргэн явж одлоо. Сайхнаа араас нь гүйх гэтэл хөлн хөдлөхгүй хашгарах гэтэл хоолоонч гарсангүй. Гэж хар даран зүүдэлсэн сайхнаа цочин сэрээд шууд үндийн манарсан ухаандаа совда хайж хажуу тийшээ хартал урд шүнжин жаргаасан намуунаа нь зөөлөн хурхран унтаж байв. Дөнгөж өөр цайж буй бололтой нарны бүдгэн туяа нэмгэн хөшгийг нэвтэлж ядан сүүмэлзэн. Зүгээр л зүуд байсныг ухаарсан сайхнаа урт амсгаа аван эргэж хэвдэх гиснэн сая л нэг гэртэ хоноогүйгээ ухаарч яаран босоод хувцаа өмсөж эхлэхэд намун сэрж түүнийг харснаа.
Явлаа юу хонгороо? Харихгүй бол болохгүй нэ. Таксины мөнгө байгаа юм уу? Байхгүй штэ. Миний машиныг бариад явчихаа. Би өдөржин энд унтах байх. Орой ирж намайг аваарай заа юу. Аа, юу, заа заа, тэгье. Дугаараа утсан дээр тэмдэглэрээ хонгороо. Мессеж бичээ заа. Сайхнаа эргэлзэн хэсэг зогсов. Энэ хүүхэн цаашаад түүнтэй холбоотой байхыг хүсээд байх шиг. Гэхдээ өмнө нь Сайхнаа унтсан бүсгүйдээ дугаараа өгч дахин уулзаж барьж байгаагүй болохоор яахаа мэдэхгүй байлаа. Намун түүнд таалагдсан нь үнэн. Гэвч дахин дахин уулзаж байгаад эхнэртэй баригдахгүй гэхээс Сайхнаа айна. Уг нь ингээд л түүнд дугаараа өгөхгүй, машиныг ч унахгүй зүгээр л баяртай гээд явчихвал асуудал үүсэхгүй шүү дээ. За өгсөн, юу л болов болог. Хин хар хүүтэнд алхаж байдгийм. Тэглээч энэ сайхан амьтантай хааяныг уулзаж өөрийгөө эрхлүүлээд байхад юу л болов гэж. Химийн бодоод шүүгэн дээрх утсан дээр нь дугаараа бичээд хажууд нь байсан машины дүлхүүрийг авч хармаалан эрэхтэл. Намайг үнсэхгүй юм уу да? Гэх найлынхаа хоолой сонсогдов. Сайхнаа гялсхан эргэж хараад хурдан гэгчэн шоп хийтэл үнсчгээд өрөөнөөс гарлаа. Хаалгаа сэмхэн түлхүүрдэн ороод шууд угаалгын өрөөнд орж хамаг хувцас тайлахтаан толинд өөрийгөө сайтар нягтлав. Өөр хүүхэнтэй байсан гэх ямарч уул мөр алгаа. Тэрч ухаантай хүүхэн юм гэж давгүй шүү. Төмсөх хоосорсныг л мэдхгүй юм бол сувдаад мэдэгдээд өх юм алга гэж дотроо ярим мушалзаад намууны үнэртэй ус өөрөөс нь үнэртэж магадгүйг санан тавир дээрх өөрийнхөө уснаас цацлаа. Шүн дундлан арай гэж унтсан сувдаа ухаан мэдрэлгүй нам унтж байв. Сайхнаа сэмэрхэн хажуугаар нь орж хэвтээд дөнгөж нүдэн ань үгүй юу сувдаагийн утасны сэрүүлгийг цочтол нажигнаж гарахад нүдэн аньсан чигтээ худлаа хурхирч гарлаа. Сувдаа арайхийн нойрноосоо сэрж сэрүүлгийн унтраагаад шал нойрмог юм нүдэн ухлан өндөөснөө цааш харан хурхирах нөхрөө олж харав. Хэзээ ирсэн болоо? Намаг унтсны хойно л иржээ дээ. Хамраа задартал хурхирч байгааг нэ. Ингэж ядартлаа шүн өрөөлтөл тоглож яадаг байна. Хэмийн бодоод босч ажилдаа явахаар бэлдлээ. Эхнэр нь ажилдаа гарахаас өмнө өөрийг нь сэрэчихвээ гэсэндээ гитэж ирэн хазар дээр нь зөөлхөн үнсчгээд гарахад одоо болтол худлаа нүдэн анин хөвтөж байсан Сайхнаа сайныг санаа амрав. Эхнэрийнхээ хуурч шүнжин заваарч ирсэндээ харамсах сэтгэл түүнд огтхонч төрсөнгүй. Харин ч огт баригдалгүй түүнийг мангартуул чадсандаа ялсан баатар адил баясан хөвтөж байснаа жинхнээсээ хурхирж эхэллээ. Намунч муу адил шүнжин үүлэн борооны ажил хийгээд нойргүй хонсон тул нам унтаад 12 цагт буудлын утасны жингэнэх дуунаар сэрлээ. Зочид буудлын ресепшн бүсгүй түүний өрөөгөө суллах цаг болсныг сануулхаар залгажээ. Намун өрөөгөө сунган хоол захиалчхаад шүршүүрт орж сэрглээ. Би хаан ур чиний жаргалаас үүдэн хүндүр орсон байсан ч сэтгэл санаа нь харин хөнгөн шингэн гэж жигтэйхэн сайхан байв. Тэр өмнө нь сайхнаа шиг ийм чадалтай, чалхтай дээрэн царайлаг, нуруулаг залуутай бараг л учирч байсангүй. Гаднаа нэг л их булчин шүрмэс болсон сайхан бие хаатай, царайлаг залуутай танилцаад орон дормогцоо бэлэг эрэхтэн нь хитрхи жижигхэн, эсвэл янгийн ажилд эвсэлгүй хөлдөө байх тохиолдол цөөнгүй. Одоо явуулдаж байгаа алтан шүдэт залууч гэсэн ганганаас цаашгүй амтан. Намун ер нь хар байгаасаа л бэлгийн ажилд ханцуу шамлан орсон гэхэд хэлсдэггүй. Аав ээж хоёр нь архины хамааралтай хүмүүс байсан тул намун болон түүний ах Дамби эцэгийн хараа хянал муу өсчээ. Шал согтуу аав ээж хоёр нь хүүхдүүдийн хажууд хамаа намаагүй бэлгийн ажил хийдэг байсан тул намун охинд дэндүү эрт секс гихч юу байдгийг мэдэж авсан билээ. Түүнийг 12 настай ахыг нь 15-тай байхад ээж нь жирэмсэн болоод төд өдлгүй золбож хүүхдээ алдаад зогсохгүй өөрөө ч нүд аньсан ажээ.
Өмнө нь ч тэр олон удаа үр хөндүүлж зулбаж байсан болохоор би нь дийлээгүй. Ингээд муу цайнч эйжент юм хойно хоёр хүүхдээ хүүй хай гэдэг байсан ганц хүн өнгөрч хүүхдүүд нь нохойн замаар орлоо. Хаа нэгэ туслаж тусламж үзүүлдэг байсан эйжийнх нь хамаатнууд ч эхээс нь хойш нүур буруулав. Ахын шууд сургуулаа хайж энд тэнд ажил хийн хэд гурван төгрөг олж ирнэ. Намуу харин хичээлдээ үлгэн салган явсан болж өдөр хоногийг өнгөрөөсөөр аав нь архиа уусаар л. Дөнгөж 14 нас хүрсэн намун охин ахыхаа найзуудтай нийлж архиууж тамхи татдаг болсон төдийгүй нэгэнтэй нь үерхэн секс хийдэг болжээ. Түүний биеийн хөгжилч эрт эхэлж уян октоос төрүүлэн хөх хөгжих нь ургасан байсан тул танхай хүүхдүүдийн анхаарлыг их татдаг байв. 18 наснд хүрэхдээ намун унтсан залуусаахаа тоог алдсан байлаа. Хичээлийн эрхлэгч хөгшин эртээ унтдаг байсныхаа хүчинд сургуулаа ямартаач сайн дүнтэй төгсөж чаджээ. Тэр бүр хэд хэдэн ч удаа өөрөө хүсээгүй байхдаа бэлгийн харьцаанд орж хүчндүүлж байсан удаатай. Гээд яалтай билээ. Цагдаа хэрэгсэхгүй, ар гэрн тоохгүй тул хөөрхөн охин хов заяанда өөртөө гомдон уйлаад л өнгөрдөг байжээ. Гэхдээ хүн бүр түүнд муухай хандна гэж юу байх вэ? Хорооных нь ажилтан бүсгүй байнга тэднийхийг эргэж тойрон намуунд анхаарал тавьдаг байсан боловч намуун түүнийг нь ойшоодгүй байлаа. Сургуулаа төгсөнгүүт нь өнөөх бүсгүй хөөцөлдөж гүйсээр их сургуульд оруулж сургуулийн төлбөрөөс чөлөөлөх бичиг баримтыг нь ч бүрдүүлж өгсөн билээ. Намуунд гэвч түүний хайрыг даах ухаан байсангүй. Айлал болж бүтэхгүй гэсэн хүмүүстэй нөхөрлөн шоу цэнгийн хөөж явсаар жилийн дараа сургуулаа хаяв. Энэ үеэр аав нь гудамд тасарч унаад осгож өвхөн төд өдлгүй ах нь танхаа хэрэгээр шоронд орлоо. Намуу харин нэг бүтэхгүй залуутай үерхэн яаж иж унах шахсан гэртээ хамт амьдардаг болов. Өнөөх нь бас өөртөө таарсан хэнэггүй амтайан жаваас. Хоёул алдаг өнөг амар хэлбэр гэсэн ажил олж хийн олсон хэдэн төгөргөөрөө наргиж цэнгсээр өөдөлж дээрдсэн ч өмгүй 3 жилийг ардаа орхисны эцэст салсан ажээ. Намун хашаага хямдхан зарж, эсхий туурган нар салхинд эдэгдсэн өмхөрч үн тоон нь элэгдэж муудсан жижигхэн бор гэрэн буулгаж хураасан чгүй тэр жигт нь орхин явсан байлээ. Айлын хажуу өрөө хөлсөлж элдв янзын цэнгээний газар зөөгч гингэн үйлчлүүлж буй баян ирчүүдтэй учир ургуулан амраглаж хэд гурван төгрөг салгадаг болсноор хажуу өрөө хөлсөлгөөч болж хоёр өрөө байр хөлслөн машин авч үнтэй чимэг зүүлт хэрэгэлдэг болжээ. Олсон хэдэн төгрөгөн хурааж хоримтлуулан өөрийн гисэн орон гертэй болый гэсэн ухаан түүнд даанч байсангүй. Хэтэрхий олон эртээ учирч явсан тул тэрээр эр хүнд дурлах, сэтгэл алдархыгч бараг мартаж байлаа. Хэд хэдэн удаа жирэмслэж үр хүндүүлсэн бөгөөд хүүхдтэй болохыг хүсдэгчгүй ажээ. Ийм нэг бүсгүй сайхна гихч залуутай уулзраад удаан амтлаагүй дурлалын баланд согтож орхих нь тэрээ. Сайхна унтаж, өлсгийн эрхэнд сэрээд өчигдрийн хоол халааж идэн суутал намуунаас мессеж ирв. Юу хийж байна хонгороо? Өглөөхөн салсан мөртлөө дахиад л чамайг хүсээд байх юм? Хит гэж ирэх вэ? Унтаж байгаад сая сэрлээ. Чи ч ханаж саддгүй шуналтай хүүхэн юм аа. Одоо очиод хүслийг чинь дараад өгөхөө. Чалах чинь хүрх юм уу? Ур чүн чи чинь хитгэн хийчгээд унаад өгсөн штэ. Хааха, харж л байхгүй юу? Бэ бэлдээд байж бай хонгор минь. Эхнэр чинь гайгүй юу? Гэртэ хоноогүй ээж ахаад л гараад явчихар чинь боож өхнөөд дээн. Эхнэр ажилдаа явсан, оройл ирнэд. Тэр болтол зайч байна, лайч байна. Чамайг лав хэд хангаж амжих байхаа. За за, тэгвэл хүрээд ирэлдээ. Хөх өгзгөө бэлдээд байж бай. Намууны том хөх, тонтхор зузаан өгзөг нүдэнд харагдах шиг болоход сайхнагийн сэрэл хөдлөн хувцаа хам хум өмсөд гэрээс гарлаа. Янг хоёрын энхүү учирлаас хойш даруй 2 сар өнгөрч
шинэ жилийн баяр хаяанд иржээ. Энэ хугацаанд сайхна намуунатай бараг өдөр бүр уулзаж янаглах бөгөөд сувдаа үүнийг нь огтхонч мэдсэнгүй. Намуу харин алтан шүдэт баян залуугаас салсангүй. Түүнээс авсан мөнгөө сайхнад өгч, сайхна тэр мөнгөөр нь тоглодог болов. Өөрөө машин автлаа унаж байгаад машинаа хүртэл сайхнад зээлдүүлжээ. Сайхна харин машинаа зараад ийм машин авсан гэж сувдаад хэлсэн билээ. Өөрийнх нь машинаар нааш цааш давхиж, өгсөн мөнгөөр нь тоглож өрн таран хийсэн ч намуу харамсдаггүй байлаа. Тэр сайхнаад хэтэрхий хурдан, хэтэрхий их хайртай болжээ. Хамтдаа жарган нэлуурч байгаад сайхнаа гэрлүүгээ явах үед сэтгэл нь хоосрохыг мэдэрч, түүний азтай эхнэрт атаархан байж ядна. Эхэндээ зүгээр л сайхнаатай уулзаж учирч байя гэж боддог байсан ч, яваандаа түүнтэй хамт амьдрахыг, эхнэрээс нь салгаад үрд өөрийн болохыг хүсдэг болсон ажээ. Сайхна харин намууны халамж, орд ирний янаглалт нь улам бүр дассаар, тэдний гэрт байхдаа өөрийн гэрт байснаар тухтай байх болов. Хоёр хүүхний хооронд гүйж хайр халамж, сексээр дутагдахгүй, хажуугаар нь мөнгөөр тасрахгүй дуртай юм тоглон явах түүнд дэндүү таалагдана. Эхнэр нь байнгал түүнийг тоглоомоо болохыг ятгаж ядаргаа болдог байхад, намуу харин тоглохыг нь дэмжиж, бүр мөнгө төгрөг олж өгдөг болохоор намуунд эхнэрээсээ ч илүү сайн ханддаг болжээ. Түүнд одоо сувдаа дэндүү уйтгартай, ядаргаатай, сонирхолгүй санагдана. Яагаад энэ бүсгүй араас 4-5 жил гүйсэн юм болоо гэж хүртэл боддог болсон нь харамсалтай. Яг шинэ жилийн өмнөх орой шал согтуу сайхна говьч дайван унах шахсан амтан гэртээ ирв. Сувдаа түүнийг түшиж тэрвэрсээр орон дээр аваачиж хэвдүүлээд хувцсыг нь тайлж байтал сайхнагийн гар утсанд мессеж ирхэн тэрээ. Сувдаа угаасаа ямар ч харгүй хүн болохоор түүний утсыг өмнө нь шалгаж байсан удаагүй. Энэ удаад ч нэг ихэн бодсонгүй хармаанаас нь утсыг нь гаргаад мессежийг нь нээж харахгүй шүүгэн дээр дөнгөж тавьтал ахин нэг мессеж ирлээ. Цоочтой утасны дэлгэцэн дээр мессежний эхний хэдэн үг харагдаад гэрэл нь унтрахад хайрт минь гэсэн үг сувдагийн нүдэнд шууд тосов. Буруу харсан байлгүй дээ гэж бодсон сувдаа утсыг шүүрч аваад нээх гэтэл нөхөр нь аль хэдийн кодоо сольчихсан байлаа. Уг нь сайхна түүний төрсэн өдрөөр код хийдэг бөгөөд хэдэн жилийн турш огт солиогүй юм. Гэтэл харин сэтгэл хормын зууртал үерийн усмат сэтгэл зүрх рүү насгарч арай үгүй байлгүй дээ гэж өглөн тайвширхыг оролдовч чадсангүй. Кодыг нь тайлах гэж баахан үзээд болоогүй тул сайхнаг зөөлөн алгатан сэрэхийг оролдов. Гэвч шал согтуу амтан сэрэх шинж алга. Маргааш өглөө сэрэхээр нь л болохоос гэж бодсон сувдаа нэг л төвшүүртэй сэтгэлэн зовнон хэвтлээ. Харин энэ үед сайхна гэрт нь оруулчаад тэдний байрны гадаа машин цууж байсан намуун хоёр мессеж дараалан явуулчаад эхнэр нь уншаасай, уншаасай химээн өглөж суулаа. Сайхна өөрөөр сэрв. Толгоо нь яг хагарах гэж байгаа айтай лугшин өвдөн. Өчигдөр хэдэн найзтайгаа хамт шинэ жилийн тэмдэглэн нилээн наргиж, уусан архиндаа халамцсан зориг орсондон нууц амрагтай болсноо найзуудаа хэлснээр барахгүй намууныг дуудаж авчирсан. Найзууд нь түүнийг зайтай ир, мундаг залуу гих мэтэр хөөргөж, намууны гой сайхныг магтаад сайхна бүр хөөрж орхисон билээ. Тэгээд яачуухан гэртээ ирснээ санахааргүй тас үсэрч орхижээ. Намуу харин сайхна өөрийг нь найзуудтайгаа танилцуулж, миний хайрт, миний хонгор гих зэргээр дуудан эхэл сөрхий байсанд баясаж, одоо л эхнэрээс нь салгах алхмаа эхлүүлэх хэрэгтэй гэж шийдсэн билээ. Сайхна сэрэнгүүтээ ямартай ч хажууд нь сувдаа тайван унтаж байхыг хараад санаа намрав. Орны дэргэдэх тавиур дээр аяхтай ус толгойн юм тавьсан харагдана. Эхнэр нь сайхна хэтрүүлж уусан үедээ өглөө толгой нь өвддгийг мэддэг болохоор ингэж ус им бэлдэж тавьсаар заншжээ. Ярван үндэж им уснаас уугаад гар утсаа нээтэл
Намоноос хоёр мессеж ирсэн байлаа. Баахан хайрын ялан хүүхдээ мессеж байсанд гайхшин хүрв. Өчигдөр оройч хамт байж хаад яах гэж мессеж өчтөг байна гэж бодоод хурдхан шиг устглаа. Дотор нь бэлбэгнээд юу юугүй бөөлчихнэ. Хам хүн босч угаалгын өрөөлөө хараж очоод суул төрлөө бөөлж гарв. Совда яг нэг сэрсэн бололтой нойрмглын нүдэн ухсаар хойноос нь ирээд нуруун дээр нь дарж өгөнгөө. Тааруулж уухгүй дээ сайхна минь. Наад бие жаахан бодож баймар юм. Химээ өгөхэд сайхна хариу хэлэгч сөхөөгүй огсоор. Дотроо эргэтэл бөөлжөөд өхөнгөө алдаж өрвөйсэн сайхна салгалсаар орондоо орж хөвтдөл. Совда хажууд нь нэрэн гар уцыг нь шүүгэн дээрээс аваад. Чи кодо солихсан юм уу? Ямар код хийсэн юм бэ? Яах гээд байгаа юм бэ? Одоо байтлаа уцмут шалгадаг болох нь. Өчигдөр шөн утсан чинь хайр маяр гэсэн үгтэй мессеж ирэх шиг болсон. Би эхнэр чинь юм чинь үзэж болдгийн байгаа үсттэй. Эсвэл үнэхээр нуух юм байгаа юм уу? Гэж сувдааг бохимдонгүй хэлэхэд сайхныг нь дотор пал хийгээд намоны мессежийг харчихсан юм байна л да. Баларсан юм. Төрүүл цэрэд устгсан боллоо шүү хэмээн бодоод. Ямар юмних нь нуух юм байдгийм. Үзэжтэй тэгээд. Код нь 10-26. Совда кодыг нь хийгээд мессеж рүү н орохдоо андуурч харсан л байгаасаа гэж өөрийн ирэхгүй залбирч байлаа. Үнэхээр тийм мессеж байсангүй. Совда баг зэрэг тайвширан буруу харсан гэдгтээ итгээд утсыг нь ширээн дээр тавин эргэснээн гэнэт нёгийг сансан бололтой утсыг нь буцаж нээгээд сүүлд ирсэн өөрн телефоны мессежний ирсэн цагийг харуул аль өдрийн 16 цагт ирсэн мессеж байх нь тэрээ. Шүн ирсэн хоёр мессеж ор сургагүй. Яалтчгүй л мессеж ирэхийг нүдэрэ харсан шүү дээ. Сувда сайхнаа руу цоргох адил хараад. Ур чүн ирсэн хоёр мессежээ яачихсан юм? Устгахчихсан юм уу? Сайхнаа дахиад л пал хийгээд юу гэхээ мэдэхгүй худлаа ёолон хүнчлээ толгой дээгүүрэ нөмөрснөн. Юу мессеж энтер яриад байгаа юм ди? Хүн өөх гээд байхад 9 шидийн юм шалгаагаад байх юм. Би наад утсан чинь хүрээчгүй. Би тэгээд хий хоос юм харсан бол таарч байна уу? Сайхна. Чи зүгээр үннээ хэлээрэй. Өөр хүнтэй болсон бол нуугаад байлгүй хэлээд эртхэн хүүхэд хуухттай болоогүй дээрэн зам замаа хөөй. Сайхна хүнчлээ хуу татан босч сууснаа. Надад ямар юмних нь өөр хүн байдгийм дээ. Би тогломноос өөр юмд тэгж анхаарч явдагч хүн биш гэдгийг чи мэднэцтэй. Надад чамаас өөр эмэгтэй байхгүй, ойлгов. Төвний харц үнэхээр үний юм шиг харагдаж байсан тул сувда шантарч өөр зүйл хэлсэнгүй буулт хийв. Тэгээд ч хэрүүл хийж байх цаг байсангүй. Ажилдаа явах болжээ. Сувда гарангууд сайхнаа ууртайгаар уцаа шүүрч аван намуу руу залглаа. Шаал нойрмог хоолой уцсны цаанаас байна уу? Гэх сонсогдоход сайхна мендийн зүрүүчгүй хашгичж гарав. Солиотой гичи минь яах гэж хамаг хамаа намаагүй мессеж өчээд байгаа юм бэ? Оройч хамт байчхад гэрте харсныг нь мэдсэрвэж тэнийг юм уу чи? Авгаад баригданга алдлаа. Өөрийг нь хизээж харааж байгаагүй хүн гэнэт ингэж айхтар харааж хашгичхад намуун цочиртон хэлэх үггүй хөшиж орхив. Намууныг дуугүй байгаад байсан сайхны арай зөөлөрч. Одооноос жаахан бодолтой, болгоомжтой байгарэ. Сая бүр эхнэртэй хэрэлдээд бөөнл юм боллоо штэ. Шаартаад өөх гэж байхад эхнэр гэж нэг юм олон юм яриад уур хүрчихлээ бүр. Байна уу хөөй, байна уу? За за, ойлголоо хонгороо. Би харин өчтөр нилээ уугаад бас согтчихсан байна. Тэгээд мартаад баах юм биччихсэн байна уучлаарай арай. Дахиж иймэрхүү тэнийг үлдэл гарахгүй за. Йоо, бүр мэдрэл хөдөлгөөт хайчих юм аа. За, за, унтлаа. Яг өөх нь. Харин шар тайлах юм аваад очих уу? Сувда угаас ажилдаа явчихсан биз дээ. Харин ээ. Уг нь тэгвэл сайн л байна. Гэнгүүтээ сайхна эргэлзэж буй бололтой хэсэг чимээгүй болсноо. За, тэг тэг. Сайхан хүүтэн пяв аваад ирээрээ. Гэхэд намун илт баярлсан шинжтэй. За, харин яг одоо гарлаа гэд утсаа салгав.
Сайхныгийн толгойн өвчин намцсангүй тул унтчих чадсангүй тарчилж байтал хаалга тогших сонсогдлоо. Хоёр хацар хамрынх нь үзүүр даарсандаа улаачсан намун торто пие барьчихсан орж ирэнгүүтээ сайхныг шуналтай гихч нь оцоход сайхны түүний гихээсээ илүүтэй торто юмыг нь хүлээж байсан тул хам хум үнссэн болоод тортойг нь авч хаалгаа хаан сайтар цоожлоо. Анхудаа герт нь ирж буй намун энэ төрүүгээр сониучрахан алхаж байснаа хананд өлгөөтэй хурмын зургийн урд нилээн удаан саатв. Аргүй хөөхөн хүүх юм аа. Гэхдээ л тэнэг амтан. Сайхнад лав тохирохгүй. Бид хоёр л уучрах ёстой хүмүүс гэж бодлоо. Хүйтэн пиев залиглан овоо дээрцэн сайхнаа сайн нэг хүн шиг болж босч ирээд намууны хойноос тэврэн хөзүүн дээр нь үнслээ. Цамцыг нь доошлуулад хоёр хөхийг нь базлан товчийг нь эмэрхэд бүсгүй нүдэн анин бэйе суул тавьж таатай нарахгүй гиншин. Сайхнагийн сэрэлж хөдлсөн бололтой намууны цамцыг шув татан тайлаад өөрлөвгөө эргүүлж харуулан үнсэлцэж байснаа орон дээрээ суугаад дотоож шувтлан эргэтний гаргав. Намунч команд авсан цэрэг айтай өмнө нь сөхрөн суугаад эргэтнийг нь өмхөн авлаа. Сайхнаа нүдэн анин хоошоо гэдэж таашаалыг мэдрэн байснаа гинэт нүдэн нэн хурмын зураг руу харав. Сувдагийн усгал зөөлөн харц түүнийг зэмлэнгүй ширтэг шиг. Сайхнагийн хүсэл тачаал улам ч их асан намууныг үстэж даран эргэтний улаан хоолонд нь тултал чиглээ. Хахад цацан нулимсн урсах бүсгүй эсэргүүцэн чгүй. Бүсгүйн үснээс зулгаан гарын аяар наас цааш нь хөдлөгөн байснаа аман дотор нь дур тавиад сайн нэг сэтгэл нь хансан сайхнаа хойшоо тэрийн унаад амсгаад. Намун босч нут нулимсан арчаад хажуугаар нь зэрэгцэн хевтэж цээжиг нь хайрлангуй илбэнгэн. Сайхан болов хайраа гэхэд сайхнаа хариу дуугарсан чгүй амсгаадсан хэвээр. Төд өдөлгүй шаран тайлагдаж биен тавирсан эр жигтгэн хурхирч эхлэмэгц намун босоод сувдагийн гоо сайхны ширээний өмнө сув. Иш чаавас. Хэргэлдэх юмнуудыг нь харахад өөртөө анхаардаг янз алга. Ямар ч хуучны юмс хэргэлдэх юм дэ гэж бодсноон бүдэг ягаан өнгийн уруулын бодгаар нь уруулаа бодож үзээд толинд харснаа галзуу хүн шиг тачгантал энийх нь аймар. Тэгснээн харц нь өөрчлөгдөн ширүүн болж гинэд ухсгийн босоод ханан дөлгөөтэй хормын зургны урд очсноон сайхныгийн нүүрэн дээр будагны хэв үлдтэл үнсэж орхлоо. Хэн нэгэн эргэтнийг нь зөөлхнөөр үнсэн хөхөж эхлэхэд сайхнаа сэрлээ. Нүдэ нэмэгц доош харуул тонтхор том өгзөг оцон харагдана. Сайхнаа өөрийн эрэхгүй инээд алдсанаа нүдэ буцан анихад намун дээр нь гараад хөдөлж эхэллээ. Намууныг дур тавьсны дараа сайхнаа түүний араас анус руу хийнгэн үстэж хөхийг нь чимхэх, мөрнөөс нь хазах, өөцгийг нь улайтал алгадах зэргээр ширүүн авирлсны эцэст сайн нэг дур ханав. Нар жаргаж аль хэдийн харанхуй болсныг сайхнаа сайл анзаарч намууны хөөж туух шахуу гаргаад удаагүй байтал сувдаа орж ирлээ. Байрны болонд сувдаатай таарсан намун эхэл сүртэй харан зог тулсан ч сувдаа анзаарсангүй. Хөх бүхсч байхгүй хачин жижигхэн л амтан байна штэ гэж намун бодоод сайхан герт нь орон дээр нь жаргаснаа санан сэтгэл хангалуун явсан билээ. Сувдаа гертээ ортол нөхөр нь өглөө үлдсэн чигтээ орносоо босоогүй байв. Харин хажуугийн тавир дээр нь пиевний лааз хөглөрчээ. Гарч пиев авсан юм байлгүй гэж гинхнэр бодсон сувдаа хувцас солиод шүлтэй хоол хийж эхлэв. Худлаа унтаж байсан сайхнаа сая сэрсэн дүр үзүүлэн эвшээсээр гал тагоонд орж ирээд эхнэрээ үнслээ. Өглөөний болсон явдлаас болоод тэрүү сувдаа дуугаа хураасан хിവэрэ. Хоолыг нь аягалж өгчгөөд номоо уншихаар суулаа. Гэмт хүн гэлбэлзэн гихчээр сайхнааш дуугийнхан хоолоо идчихэд юу ярихаа олж ядан тэрүүгээр хий дэми хэсэг холгосноо нэг их сайн хүн болж уусан пиявныхаа савыг хурааж цэвэрлэн баахан түчгэнв. Сувдаа унссан номооч ойлгосонгүй. Нөхрөө яаж байгааг сэмхийн ажиглан инээд нь хурцуулаа.
Сайхнаа үргэлжлүүлэн гэрээ цэвэрлэж эн тэрүүгээр баахан гүйж байгаад сайн нэг сувдагийн урд ирж сөхрөн суугаад хайрыгаа уучлаарай. Өчгөр арай их уучихжээ. Миний хань тэрэн дуурлаад байгаа юм уу? Хайр нь янз бүр болж зовоосон юм биш үү тдэ? Үгүй. Чи зүгээр л тэр мессежний учрыг л надад тайлбарлаад өг. Би өдөржин тэрийг бодоод сэтгэл амарсангүй. Би тэнийг хүн биш шүү дээ сайхнаа. Урд шинэ чиний хувцсыг тайлж байхад яалтчгүй утсанд чинь мессеж ирсэн. Тэгээд өглөө тэр мессеж алга болчихсон байх юм. Ямар учиртай юм бэ? Сайхнаа шал руу харан худлаа санаа алданга юу гэхийг ялсан бодож амжаад. За. Намайг уучлаарай. Би бүгдийг нь үннээр нь хэлье. Чамайг ойлгоно гэж итгэж байна. Харин чи уурлахгүй гэж амл. Би чамд хизээ тэгж нэг их уурлаад байсан юм те. Зүгээр хэл л дээ. Надад үнэхээр хэцүү байна хана. Өчигдөр манай найзууд уулзсан штэ. Чи мэдж байгаа. Харин тэгсэн чинь манай ангид байсан нэг охин ирсэн юм аа. Тэгээд согтчход надад хайртай байсан энэ тэргээд олон юм яриад байсан. Би ч нэг их тоогоогүй тэгсгээд аргалаад өнгөрсөн юм. Тэгсэн харин хаанаас дугаар олсон юм бүү мэд. Тэник мессеж бичсэн байлээ. Би өөрөө чамаас төрүүл цэрээд уншингуутай чамайг буруугаар ойлгохгүй гэж айгаад устгахчихсан юм. Чи итгэхгүй бол тэр хүүхэнтэй би чамайг яриул итгэхгүй. Манай найзууд ч нотлно. Совта түүний энэ худал үгэнд бүрэн итгэж сая нэг санаа намарсан бололтой. Тэгээд өглөө унэн уулзраа хэлэхгүй дээ. Өдөржин л хачин хачин бодож шаналлаа штэ. Үгүй тэгээд хайр нь чамаас санаа зовсон л доо. Миний хань тэр хүүхэнтэй ярих юм уу? За яах юм бэ? Юу гэж ярих юм? Миний хайр чинь сайхан залуу болохоор хүүхнүүд хайртай болох нь аргагүй штэ. Гээд совда цайлганаар инээлээ. Сайхнаач худлаа ярина амжилт олсонд баярлаж эхнэрээ тэвэрч аван өргөсөөр орон дээр аваачингуудаа хувцсыг нь тайчин үнсэж эхлэв. Жижигхэн хатуу хөх, булбраа цагаан арьс, үргэж түүнээс үнэртдэг тансаг үнэр. Төрөөхөн хурцл үйлцэн мөртлөө бэлэг эрэхтэн нь дорхноол босоод ирлээ. Намууныг эдэлж байснаас тэс өөрөөр зөөлхөн, эвтэйхэн хөдөлж инхрийлэн үнсэн. Совдаад таалагдаж буй бололтой уруулаа зун нүдэн анжаа. Сайхнаад харин төрөөхөн хийсэн галзуу секс бодогдоод болсонгүй. Удалгүй сувдаа дур тавьж, сайхнаа хүчлэн нүдэ аниж, намууныг төсөөсөөр арейхийн дур тавилаа. Намуухан амьсгалан унтах эхнэрээ харан хэвдэг сайхнаа, сүүлийн үед баргал хурцл үйлдэгүүдэн сайн нэг санав. Намуунтай хийсээр байгаад хөөрхий муу эхнэрээ бүр мартаж орхиж. Намирсан үсэн дээр нь зөөлхөн үнэрлээд. Би ер нь юу л хийгээд байна да? Энэ бүсгүйг ингэж байгаад алдчихвал яах вэ? Намуунтай амьдрал гэж бодсон ч үнэхээр санаанд нь бууж өгсөнгүй. Амралтын өдрөөр гэртээ их цэвэрлэгээ хийж байсан совда хурмын зурган дээрх уруулын будагны ормыг олж хараад гайхаж орхив. Яалтчгүй өөрийнх нь уруулын будаг мөн байсан ч энд ингэж үнснээ санахгүй байгаа нь хачирхалтай. Тэглээш тэр өлми дээрээ зогссон ч тэнд уруул нь хүрхгүй шүү дээ. Сувдагийн толгой бүр эргэж орхлоо. Нөхрийгөө өөр бүсгүй гэртээ авчирсан гэж санаанд нь ч орсонгүй. Өөрийгөө сэтгцийн өвчин туссан юм байхдаа гэж хүртэл бодов. Сайхнаад энэ тухай хэлсэн чгүй. Хэд хоног л ганцаараа толгойгоо гашилтал бодолд автлаа. Яг 7 хоногийн дараа намуун ахиад л Сувдайг ажилдаа явсан хойгур эзгүүчлэн ирж сайхнатай заваарв. Хамаг тамир нь барагдсан сайхнаг гүн нойронд дарагдаж байх үеэр намун утсаа барин хэсэг эргэлзэж сууснаа шийдэв бололтой мессеж үчээд явуулах товчин дээр дараад сайхныг хажуугаар орон хэвдлээ. Сайн байна уу? Нөхөр чинь өөр хүүхэнд хайртай болчиход чамайг байхгүйд байнга тэрийг гэртээ аваачдаг болсныг та мэдсэн үү? Би
олон удаа харсан болохоор тэлсгүй танд хэлэхэр шийдлээ. Яг одоо ч гэсэн тэр хүүхэн танаад байгаа. Танихгүй хаягнаас ирсэн энхүү чатыг уншаад сувдаа балмагдаж орхив. Тэр хүү танихгүй хаяг руу орж үзвээс ямар ч зург хөрөг байхгүй бөгөөд саяхан нээсэн хаяг уулалтай. Сувдаа ажилдаач анхаарч өгөхгүй сэтгэл нь тогтургүй хэсэг сууж байснаан шийд бололтой босч хувцаа өмсөд гарлаа. Хаалгаа түлхүүрдэн ортол үүдэнд эмхтэй хүний өсгийтэй гутал. Үлгүүрт танихгүй булган шүб. Сувдаагийн зүрхээр хатгах шиг болов. Унтлахын өрөөлөө явах тэнхэлч түүнд алга. Үүдний санал дээр хэсэг сууснаа арайхийн босоод унтлахын өрөөлөө ортол. Хайрт хань нь шал танихгүй бүсгүйг тэврэн нойрсож байлаа. Сувдаагийн тэнхэл барагдан шууд доош суун тусаад гомдол цөхрлийн гашуун үлэмсаа чимээгүй асгаруулав. Энэ үед түүний хүлээн сэрүүн байсан намун сэмхэн өндөж харснаан сайхнаг цочиж сэртэл чанг гихчин хашгарлаа. Юу болоод байгааг ойлгоогүй сайхнаа нүдэн ухлан намун лу эхлээд харснаа хаалга налан уйлд сууга сувдааг сая хараад халуун юм дээр суусан мэт огол харан босов. Тэр яхаа мэдсэнгүй. Ийм нөхцөл байдалд бэлэн биш байжээ. Сувдаа нулимс дүүрэн нүдээр түнл рүү хараад хаалга түшин босч. Арайчдээ. Арайчдээ. Чи яаж ингэж чадаж байна? Сайхан баяра. Би чамд итгэсэн шүү дээ. Гэхэд сайхнаад хэлэх үг олдсонгүй. Намун жүжиглэн хүнжлөө толгой дээгүүр нөмрөөд уучлаарай, уучлаарай гэж үглэнэ. Сайхнаа эхнэрийнхээ өмнө очин сөхөрч хөлнөөсн зуурн тэмрээд хайраа, намайг уучлаарай. Би буруугүй шүү. Энэ хүүхэн гиснээ эргэж харан намун лу чечлэн заагаад энэ хүүхэн надаас алахгүй зууралдаад байсан юм аа. Хайрт минь, хань минь намайгаа уучлаач дээ гэд худал үйлэн хуйраа нүдэн арчих нь энэттэй. Сувдаа юу ч хэлсэнгүй. Цааш эргэн гарах гэтэл сайхна хөлийг нь тас тэмрээд хөдөлгсөнгүй. Намун гинэт хүнчлөөс гарч хоёр хөхөө савлуулан гүйж ирсэнэн. Миний буруу сувдаа. Бүгд миний буруу. Нөхөрт чинь хайртай болсон нь миний буруу. Түүнийг минь битгий буруутгаач гэд бас л хөлдөн сүхрэн унав. Сувдаа сайл уйлхаа болж сайхнаг тас хийтэл алгадж орхоод гар дээр нь дэвслэн гарч гүйлээ. Сайхнаа шалан дээр хевдсэн хэвээр. Намун түүнийг тэврэн босгохоор таттал сайхнаа гинэт эргэн түүнийг унтлан цохиж орхилоо. Намун халууд үхсэн шанаагаа барьсаар сайхнаа руу гайхан харлаа. Чи муу пицта, хүний амьдрал гай болсноо мэдж байна уу? Одоо эндээс зайл гэж сайхнаа аимшигтай бархирахад намун хурдхан шиг босч хувцаа цуглуулад санд минд гарлаа. Орцон дотор хувцаа өмсөх зуураан ямартайч сансан зүйл бүтлээ. Одоо тэр авгаа нь хаяхгүй гэд хайчхав дээ. Би ч гэсэн одоо хэд хоног сайхнаатай уулзахгүй гүрий хэрэгтэй. Аргаа ораад чи над дээр иржил таараа химээн бодно. Сувдаа ажилласаа чөлөө аваад ээж дээрээ иржээ. Ээж нь түүний харцнаас бүхнийг ойлгож юу ч асууж шалгаасангүй. Хоол ундж олигтой идэхгүй өдөржин цонхоор ширтэн гээвэрх охиноо хараад сэтгэл нь өвдөн. Сувдаа утсаа унтраас нь тул 3 хоногийн дараа сайхнаа хадам ээж рүүгээ аргагүй эрхэнд залгав. Жаргал түүнээс юу болсныг нь ч асуусангүй. Охинд минь ганцаараа байж бодох хугацаа хэрэгтэй юм шиг байна. Түүнийг жаахан тайван байлгаад үз гэж хэлжээ. Сайхнаа хэд хоног л гэртээ ганцаараа уунг согтуурхав. Сувдаач утсаа авахгүй, намунч утсаа авахгүй. Тэр үнэхээр бачуурсандаа солиорох шахна. Нэг өдөр шал согтуу амтан намууны гэрийн үүдэнд очиж баахан балбаад тасарч орхив. Нэг сертэл намун түүнийг гэртээ оруулсан бололтой.
зөөлөн орон дээр хөвтөж байлаа. Намун гал тогооны өрөөнөөс ус авчирч хажууд нь тавиад цаашаа эргэхэд нь гарнаас нь шүүрч аваад өөрлөгөө татан унгаж тэрхэд үүнийг л хүлээж байсан намун уруул дээр нь үнслээ. Дархан дээрэд 14 хонжээ. Сууда гэрээсээ огт гарсангүй. Нэг өдөр дүүгийнх нь хүүхдийн эцэг ихийн хурал болоод суух хүн байсангүй тул арахгүй сувда суухаар болов. Ангийн хаалгаар ороод багштай мэдлээ суух гэтэл "Хүүе, сувда мөн үү?" гих сонсогдлоо. Сувда гайхан толгой өргүүл 10 жилийн ангийнх нь Тэмүүлэн гих залуу зогсож байлаа. Сувда баг зэрэг ичингүйрийн толгой дохоод "Сайн уу? Ямар сонин хүн бэ?" "Сайн, сайн." Чи харин сонин хүн байна да. Хүүхэд чинь энд сурдаг юм уу? Үгүй. Дүүгийн мань хүүхэд сурдгийн. Чи харин? Аа, энэ ангид миний охин явдаг юм. За тэгээд сонин сайхан юу тав дэ? Ажил амьдрал нь сайн уу? Гэх мэтэр тэр хоёр хурал ихэлтэл баахан хууч хөөрөв. Хурал тарсны дараа Тэмүүлэн сувда хөргөж өгөх замдаа хамаг амьдралаа элен таллангүй ярьж амжлаа. Тэмүүлэн 3 настай охинтойгоо хамт амьдардаг бөгөөд эхнэр нь өөр эртээ нийлж охиноо 8 сартай байхад нь эцэгт нь орхин явсан ажээ. Анхаахыг төгсөөд одоо дарханда мис заслын эмч хийдэг юм байна. Өнөөдөр охиныхоо цэцэрлэгийн хуралд суух гээд аавиндаа охиноо орхисон гин. Товчхондоо эмэрхүү. 10 жил байхдаа Тэмүүлэн сувдаад хайрын захаа өгч байсан удаатай. Гэвч сувдаа Олон 10 захианы адил түүнд татгалцсан хариу өгч байсан юм. Сувда түүнд нөхөртэй болсон гэдгээ хэлсэн ч юу болоод энд ирснээ хэлсэнгүй. Тэмүүлэнч түүнийг хүргэж өгөөд охиндоо яарч буйгаа хилээд явлаа. Сайхнаа гэртеэ ч харахгүй намууныт хоног төөрүүлэн эхинхтэй тоглож өөж эдэн хонно. Сувда үй үй бодогдоод сэтгэл нь нэг л хоосон өргөд болохгүй тул өдөр бүр мессеж бичдэг боловч ганц ч хариу ирсэнгүй. Намуу харин одоо ингээд л сайхнаа түүних болчихсон юм шиг баярлан ууж идэх, тоглож наадах мөнгийг нь олж өгсөөр байлаа. Сувда өдөр бүр халтхан уцаа асааж сайхнаагийн мессежийг уншаад баахан уйлдаг байв. Түүндээ одоо ч гэсэн хайртай хэвээрээ тул байнга санаж шүн бүр зүудлэн сэрээд Хажуудаа хаан тэмтэрнэ. Сайхнагийн уучраа хүүхдээ зурсанд итгэн шууд л гараад очимоор санагдавч. Тэр аимшигт өдрийн дүр зургийг бодохоор л гомдол төрж өөрийгөө хордог байлаа. Ингиж байсаар бүтэн сар өнгөрөв. Сайхнагаас ирэх мессеж дуудлагч багслаа. Сувда бүр турж ицсэн нүднээс гарчээ. Нэг л орой ээжийнхээ хийсэн хуушурыг хараад Өгж бөөлжм сүйд болсны дараа сувда жирэмсэн болсноо мэдлээ. Жирэмсний тест дээрх 2 зураасыг харсан сувда баярлах, санаа зовох зэрэгцлээ. Уг нь тэр үүнийг л хүлээж байсан. Гэвч сайхнаагаас салахар шийдсэн энэ үед заавал болоод байхтай яах вэ? Сувда ямар ч байсан хүүхдээ төрүүлэхээр шийдэв. Гэхдээ жирэмсэн болсноо ээждээ ч хэлсэнгүй. Сэтгэл санаа тогтворгүй хідэн хоногийг өнгөрүүллээ. Уг нь хүүхдээ элэг бүтэн өсөхийг тэр хүсэж байв. Болсон бүхнийг мартаж сайхнааг уучлаад хүүхдээ төрүүлэн сайхан амьдрах юмсан гэж байнга боддог боллоо. Гэвч ойрын хэд хоног сайхнаа бүр тагжиг. Хэрвээ сувдагийн энэ эмзэг үед нь сайхнаа сэтгэл гарган дарханд ирж уучлал гуйн эвлэрхий хүсвэл сувда зөвшөөрөхөд бэлэн болсон байв. Хоёул хоёлаа ажилгүй тул намун мөнгө олохын эрхэнд алтан шүдэттэй явалцсаар л байв. Үүнийг сайхнаа мэддэг хэдий ч юу ч хэлэхгүй. Зүгээр л олж ирсэн хэдэн төгрөгөөр нь тоглож зугаацгаал бодно. Сувдаагаас хол байсан сарын хугацаанд тэр маш их уудаг болж өдөр болгон согтуу байх болов. Өмнө нь хаа нэг уусныхаа маргааш сувдаагийн бэлдсэн лимонтой ус эмийг уучхаад сайхан бантан идчихдэг байсан бол
Одоо харин намууны авчирсан пивоор шараа тайсаар буцаад л согтчихно. Нэг орой бас л согтуу намууны дээртэл өнөөх нь хаалгаа тайлж өгсөнгүй. Уцруун залхтал авахгүй салгаад байлаа. Сайхнагийн уур хүрч амандаа түмэн хараал урсган байтал хүнтэй уулзаж байна. Миний хайр гадвар жаахан явж байгаа дээр дансанд ч мөнгө хийчихээ гэсэн мессеж ирэв. Нөгөөх алтан шүдэттэйгэл хамт байгаа бололтой. Сайхнаа яаж чадахгүй тул гадагш гарлаа. Түүнд энэ амьдрал үнэхээр утгагүй санагдна. Дэлгүүрээс нэг шил арх аваад өөрийнхөө байранд очлоо. Совдан хадгаламжийнхаа мөнгөөр энэ байрны түрээсийг 2 жилээр нь төлчихсөн билээ. Гэр нь хамгийн сүүлд орхисон яг тэр чигээрээ түүнийг угтлаа. Гэр гээгүүлэгч гэргийн байхгүй болохоор хамаг тавилах тоосондоо дарагдан нэг л ундуй сундуй хоосон өргөн. Сайхнаа архиа задлан аягалж нэг амсгайгаар хөнтрөөд хуучин сайхан цагаад урсан хэсэг гониглаж сув. Сувдаруу залхтал утсаа авсангүй. Гэнэт уурн хүрч. Муу сайн гичинүүд юу олчихсан юм? Та нараар дутлаа юу? Гэсэн бодол төрж сувдаруу. Өөр юмтай болчиход утсаа авахгүй байгаа мó янхан минь. Надаа сайхан ир болоод авахыг чинь харъя л да. Чи надаас салсанда харамснаа мó их цантай гिचи гэж бичээд явуулж орхилоо. Сувдаа ээжийнхээ толгойг барьж өгч байтал утсан дуугарв. Тэр утсаа байнга унтраадаг байсан ч жирэмсэн болсноо мэдснээс хойш сайхнаг ярих мессеж бичгийг хүлэн утсаа асаалттай байлгадаг болжээ. Сайхнагаас дуудлага ирэхийг хараад догдолсон гэж яана. Гэвч ээжийнхээ дэргэд ярьж болохгүй тул салгах товчон дээр дараад босч угаалгын өрөөнд орон дахин залхахыг нь хүлээлээ. Гэвч дахин дуудлага ирсэнгүй. Харин түүнийг харааж зүгсэн аимшигтай мессеж ирхэн тэрэ. Ийм зүйл хүлээгээгүй байсан совдаа шоконд орж утсаа алдан унгаад өөрөө чалан дээр суун мэлмэртэл уйлв. Овоо нэг шархан анин эдгэрч байсан зүрх сэтгэл нь шалан дээр унан хагарсан утасны дэлгэц шиг тал тал тийшээ хагаран бутарсан байлаа. Амралтын 2 сарын хугацаа дууссан тул сувдаа ажлаа хийхийн тулд аргагүй хот боцох болов. Гэдсэн нэг их томроогүйч ээж нь түүнийг жирэмсэн болсныг нь аль хэдийн мэджээ. Сувдаа харин сайхнаагаас салахар шийдснээ ээждээ хэлж чадсангүй. Гэвч ээж нь эх хүнийхээ зөнгөөр нэг л биш байгааг нь мэдэрсэн ч асууж шалгаасангүй. Юу юуны тухайд хүрлгүй хүүхдүүдийн амьдралд хошууд үрээд яах вэ? Өөртөө уучраа олох байлгүй гэж бодсон билээ. Сувдаа жирэмсний хордлого ихтэй байгаа болохоор галт тэргээр явахыг хүссэнгүй. Хурдхан очих жижиг тэрэг хаан зар тавтал тэмүүлэн залгах нь тэр. Тэмүүлэн сургалтын цуугаар хувийн унаагаараа хот руу явах гэж байжээ. Охноо аав ээж дээр орхиж байгааг нь. Ингээд ашгүй таньж мэддэг хүнийхээ унаанд дайгдан хот руу буцлаа. Хөөрхийн ээж нь охноо үдэж өгөхдөө миний үрд хэцүү байвал санаа зовлгүй ээждээ хүрээд ирээрээ. Болохгүй бол ээжигээ дуудаарай. Ээж нь давхаад л очно гэд хоёр хатар дээр нь удаан гихчин үнэрлээд хоцров. Замын турш тэмүүлэн хөгжилтэй зүйлс ярин сувдааг инээлгэж гониглох зав өгсөнгүй. Харин машины явдалд дотор нь эвгүүрсэн сувдаа үй үй бөөлдсөөр арай гэж хотод ирэв. Тэмүүлэнч түүний жирэмсэн гэдгийг хилүүлэлтгүй ойлгож, жирэмсэн ихнэрээ замын унаагаар явуулж байгаа нөхрийг нь гайхаж байлаа. Гэхдээ энэ тухайга ам нээсэнгүй. Тэмүүлэн юм ярьж байгаад нэг мэтгэд л охиноо ярьчихсан явна. Үүнийг анзаарсан сувдаа. Охиндоо их л хайртай бололтой. Багийн хөгжилтэй, тосорхой, сайхан сэтгэлтэй хүүхэд байсан яг л тэр хിവэрэн шүү. Сайн аа болжээ. Эхнэр нь яагаад ийм сайн хүнийг хайж явдаг байна гэж бодсноо сайхныг санан гониглож орхилоо. Тэмүүлэн сувдаагийн байрны гадаа ирж зогсоод түүний цүнхтэй ямыг барин оруулж өгөв. Сувдаад өөр очих газар шин байр хөлслөх мөнгө төгрөгч байхгүй тул энэ байрандаа ирэхээс өөр арга байсангүй.
Сайхнаг гэртээ байхгүй гэхэд санаа зовж байсан ч ашгүй тэр гэртээ алга. Тэмүүлэн юмыг нь оруулж өгчгөөд явахдаа хэрэг болвол найз руугаа яриараа. Найз нь хотод бараг сар гарan болох байх гэжээ. Совда ганцаар үлдэн хэсэг уйтгарлаж цууснаа шээдмэг гихч нь босч гэр орноо цэвэрлэж эхлэв. Гэрээр нь дүүрэн архны певний шил, лааз, тамхины иш хөглөрнө. Сайхнаад ойн гутаж байла. Ийм арчаагүй, балер юмнаас салах гэж байгаадаа баярлах шигч болжээ. Гэрээ цэмцэдэл цэвэрлээд сайхнаагийн гисэн бүх зүйлийг баглаж цүнхлэн үүдэнд тавив. Одоо үүнээс хойш түүнийг бодон гонгилж цуухгүй гэж өөртөө амллаа. Тэр шөндөө сайхнаа ирсэнгүй. Сувда маргааш нь цоочныхоо голыг солиулж санаа амрав. Сувда хүргэж өгөхдөө гэр орных нь байдлыг харсан Тэмүүлэн санаа зовж байсан ч хүний ихнэр лүү хамаагүй яриад байж болохгүй тул санаа зовхоос хэтэрсэнгүй. Архипиевний шил нэлээн харагдсан. Өнөөх нь их уудаг бололтой. Хөөрхий Сувдаг зодууш нүдэд зовоодаг юм биш үсттэй. Тэгээд хүн амтнаа санаа зовоод нуугаад яваад байх үед гэж бодоод тэсэлгүй сайн уу бэ нэ гайгүй дээ. Хордлог их өгч байгаа янзтай байсан гэд мессеж явуулчихлаа. Сайн уу миний бие гайгүй дээ. Хордлог яах уу баг шиг өгчл байна. Удахгүй зүгээр болох байлгүй гэсэн хариу аваад Тэмүүлэнгийн санаа баг чадхгүй амарчээ. Тэр хоёр ойр зүрийн юмсын талаар жаахан мессеж бичлээд л өнгөрлөө. Тэмүүлэн дахиад л нөхрийнхэн талаар асууж чадсангүй. Дэмил ямар нэг хэрэг гарвал найздаа санаа зовлтгүй хэлээрэ. Чадах ядхаараа туслан шүү гэжээ. Нэгэн халамцуу сайхнаа нэгэн уушин газарт хоёр хүүхэнтэй нарийн сууна. Өнөөдөр тэр овоо хоцсон бололтой ширээ дүүрэн арх дарс өржээ. Намунаас дуудлага ирж гар утсанд байнга чичгэн хөдлөгч сайхнаа огт тоохгүй хоёр хүүхэнтэй шалиг зүйлс ярин гой хасыг нь ээлж таалсаар. Төд өдөлгүй нөгөө хоёр хүүхнээ тэрвэрсээр дээд давхрын зочид буудал руу орлоо. Мэн гуру бас л үргэлжлүүлэн ууж байснаа хоёр хүүхний арай туранхай борн сайхнагийн өвөр дээр өөдөөс нь харж суугаад үнсэлцэж эхлэв. Нөгөө намхан цагаан хүүхэн нь тэр хоёрыг харж инээд алдан суувна. Сайхнаа хүүхний гуй өгзөгнөөс өргөн босч орлуу аваачин шидэд нэмгэн даашинзыгийн шувт татна үцгэлж өөрөө ч хувцаа тайллаа. Тэр хоёр буудлын орыг салж унахнуу гэтэл секс хийхийг намхан цагаан нь манарсан үдээр харанга өөрийгөө илж таалан суусаар тэссэнгүй бололтой босч хувцас тайлж шидчгээд дэрэгдэн очин зогсов. Хүүхний хоёр хөлийг мөрөн дээрээ тогчхоод хөхийг нь чанга базлан хүчтэй хөдөлж байсан сайхнаа туранхай бороо орхиж босоод намхан цагааныг цааш харуулан тонгойлгож хойноос нь хийн хөдөлж эхэллээ. Дур тавиг байсан туранхай бор нөгөө хоёрыг харан өөрийнхөө хилүүг оролцоор сая нэг дур тавиад босч ширээлүү очин тамхи хасаагаад буйдан дээр налав. Өнөө хоёр байрлалаа солон сайхнаа орон дээр хөвтөөд намхан цагаан дээр нь буруу харж суужээ. Сайхнаа өөдөөс нь харан тонтогнох цагаан өгзгөн дээр хурууны хээ гартал алгадан өнөө хүүхэн нь тэр бүрийд чам гэгч нь хашгиран дуу алдна. Ширээн дээр байсан сайхнагийн гар утас дахиад л чичгэн дуудлага ирэхэд туранхай бор саваагүйтмэр санагдсан бололтой утсыг аваад байна уу гэж уянгалуулан дуугарлаа. Утсыг нь эмэгтэй хүн авсанд боож өхөх шахсан намун хашгирах шахам. Чи хин бэ? Сайхнаатай яриулах. Яник цэцэг байна. Хихи уучлаарай. Сайхнаа яг одоо завгүй байна. Өөрөө сонсдоо. Гэнгүүтээ утасны чанга эрэгчдээр дарав. Эмэгтэй хүний тачаадан орлох, сайхнагийн бүдүүлэг үгс хэлэг сонсогдно. Намун галзуурсан айтай хашгирч харааж гарахад туранхай бор тас тасхийтл энийгэд утасыг салглаа.
Шүнжин хоёр хүүхэндээ ээлжлэн жаргасан сайхнаа уд өнгөрч байхад сэрээд архиар шараа тайлан сэргэв. Нөгөө хоёр хүүхэн хамаг хэдвчийг нь хооцлоод аль хэдийн явчихсан байлаа. Сайхнаа хараал урсхан хувцлаад намууных руу явлаа. Намуу гэртээ байсангүй. Сайхнаа түлхүүрийг нь хувлан авсан байсан тул гэрт нь ороод ууж идэх юм олж ходоод руугаа шидчихэд орон дорн дугжирч гарлаа. Тас хийсэн чимээ гарч хатрын хорсоход сайхнаа цочин сэрв. Галзуу бухшиг нүд нь улаанаар эргэлдсэн намун хилэнтэй царай гарган зогсож байх юм. Сайхнаа хатраа барин өндөөгд. Юу болоод байна? Чи сая намайг алгацсан уу? Тэгсэн. Тэгэд яат гим шалиг новшо. Хаанхын ямар янхнуудтайгаа заваарсан бэ чи? Чамд ямар хамаатай гэчимэн давраад байгаараа. Чи ямар миний эхнэр үү? Чи ямар зэвүүн овш вэ? Миний олж өгсөн мөнгөөр янхан худалдаж авахаас ичгүй юу? Би чамайг сексээр дутаагаад байна уу? Тэгэд вэ. Тэгэд вэ. Өөр зөндөө их янхан шаамаар байна. Ойлгов. Чи ч гэсэн ялгаагүй янхан л үсттэй. Нөгөө шаймын шарт лалартай шаалгаж байгаад л ирв үү? Намун тэссэнгүй түүнийг дахин алгадаж орхиход сайхныгийн уурд өрсхийн гараа атгаж байгаад нүүрлүүн цохиж орхив. Намун нүрээ даран доош суугаад янгентэл ойлж эхлэхэд сайхнаа хувцас шүүрээд гарч одлоо. Гар утсаа ламбард нь тавьж хідэн төгөрг олсон сайхнаа уушин газарт орж ганцаараа баахан уув. Цаашид яах вэ их үү гэсэн бодол санаа түүнд огт байсангүй. Зүгээр л тасраад унмаар санагдна. Намуу хамраас садарсан цусаа цэвэрлчгээд сайхнаа руу залхатал утсна холбогдох боломжгүй байлаа. Намайг хүн амьтантай яваад байдаг болохоор л уур нь хүрээд өөр хүүхэн шуухантай унтсан юм байна л да. Би гэж тэнэг арай л түрэгдээд бүр уурыг нь хүрчихлээ. Одоо нөгөө ихнэр дээр буцаж очиод нийлчих үү дээ. Би сайхнаагүй амьдарч чадахгүй шүү дээ. Ер нь одоо уулзаж учирдаг хүмүүсээсээ холбоогоо таслая байц. Тэгээд ганцхан сайхнаадаа л үнэнч амьдрий. Гэхдээ мөнгө яаж олох вэ? Юугаар амьдрах вэ? Ажил хийж үздэг ч юм бэл үү? Гэх мэтийг бодон сайхнаа руу байн байн залгасаар суулаа. Утас нь холбогдохгүй л байсан тул намун хувцаа өмсөн гарлаа. Гэрт нь очиж үзэхээр шийджээ. Сайхнагийн түлхүүр намунд байхгүй тул хаалгыг нь чангахан тогшв. Удалгүй сувдаа хаалгаа нээгээд намууныг танихгүй байгаа бололтой асуусан янзтай харлаа. Эхнэр нь ирч гэж. Энэ хоёр буцаад нийлчихсэн юм байна л да. Гэсэн бодол толгойроо нь харан ороход намуу мендийн зөрүүгөө сувдагийн хажуугаар шортхийн гэрлүү нь ороод явчихв. Сувдаа гайхан «Хүй, та яаж байна?» гэд хойноос нь эргэтэл намун унтлахын өрөөлөө шагааснаа. «Сайхнаа, сайхнаа!» гэж дуудан гал тогоо жижиг өрөөгөрч оров. Сувдаа сая л намууныг таньсан ч яахаа мэдхгүй байрандаа зогссоор. Сайхнаа хаанч байгаагүй тул намун сувдагийн өмнө ирснээ. Сайхнаа хаан вэ? Энд ирсэн үү? Та хоёр буцаад нийлчихсэн юм уу? Гэж угсруулан асуув. Хатрын хөхөрч хамар нь хавдсан галзуу хүүхнээс айсан сувдаа хойш ухраад. Энд ирээгүй. Бид хоёр салсан шүү дээ. Би хаан байгааг нь мэдэхгүй байна. Гэхэд намун сая нэг тайвшруу бололтой дуун зөөлөрч. Аа тийм үү. Намайг уучлаарай. Бид хоёр харин жаахан муудалцаад цаадахч нь гараад явсан юм. Тэгээд энд ирсэн юм болов уу гээд л. Сувдаа жаахан ч гэсэн зориг орон. Тэр хүн энд дахиж ирэхгүй. Би салах өргөдлөө өгчихсөн. Одоо та намайг тайван орхиод өгч болох уу? Дахиж манад ирэхгүй байвал сайн байна. Тэр сайхнаадаа ч бас хэлээрээ гээд хаалга руу очин гарнуу гэсэн янцтай зогсов. Намуунч санаа амарсан янзтай дуртай гарахтан сайхнаг хэрв ирвэл хөөгд явуулаарай. Утас нь холбогдохгүй би санаа зовоод байна. Санаа зовлтгүй
Би тэр хүнийг ч оруулахгүй гэд сувда хаалгаа тасгийтэл хаалаа. Үнтэй арх авч уугаад мөнгө нь барагдсан сайхнаа аргагүй ихэнд харьхаар гарлаа. Намуу муу гичээ дээр лав очихгүй. Өөрийнхөө байр руу очие. Химэн хөлчин ухаандаа бодоод такси барив. Хинийгэн хаалгыг нь онгойлгох гээд байгаа бололтой төлхүүрдэг чимээ гарахад сувдагийн зүрх дэлсэн босож очоод дурангаар харуул бодож байсанчлан сайхнаа байлаа. Сувда гүнзгий амсгаа аваад хаалгаа тайлахад түүнийг хараад гайхсан сайхнаа хэсэг хөшиж орхив. Сувда ам нээн. Чиний эмийг бэлдээ тавьчихсан. Аваад яв. Гэнгүүтээ хажуутай байсан хоёр цүнхийг гаргаж тавиад хаалгаа хаалаа. Сайхнаа сая л ухаан орсон аятай хаалгыг балбаж гарав. Сувда дахин онгойлгоод, чи яах гээд хаалга балбаад байгаа юм бэ? Наад юмаа аваад явж үз. Чи хизээ ирсэн? Хоёлаа ярилцъя л да. Би чамайгаан ямар их санаа вэ? Гээд сайхнаа түүнийг тэвэрхээр ойртоход архины ихэнх үнэр сэнхийн сувдагийн дотор муухай өрглөө. Алив, цаашаа бэ? Чи бид хоёрт одоо яриад байх юм байхгүй. Би салах өргөдлөө өгчихсөн. Удахгүй шүүхийн шийдвэр гарах байхаа гэхэд сайхнаа согтгнүүдэд томруулан түүн рүү харснаа. Яасан? Чи аль хэдийн өөр нөхөр олоод авчихаа юу? Тэгэд намайг хайж байгаа юм уу те? Чамд миний яах огт хамаагүй бол ойлгов. Тэр хүүхэн лүүгээ тонил гэж сувда хашгираад хаалгаа хаах гэтэл сайхнаа хаалганаас зууралдаад тавьсангүй. Чи яах гээд байгаа юм бэ? Зүгээр явахгүй бол би цагдаа дуудлаа шүү гэж сувда айсан янзтай хэлэхэд сайхнаагийн харц аймаар ширүүн болж. Тэгээд үзэлдэм үү гэчи гиснэн шүдэ хаврын хаалгыг нь дэлгэлээ. Сувда цааш гуйн унтлахын өрөөндөө ормогц хаалгаа түгжиж амжаад утсаа гарган цагдаа руу залгав. Сайхнаа өрөөний хаалгыг балбан өвшөглөнгөө ёс босаар хараан занх нь сонсогдно. Хуучин муу модон хаалга юу юугүй эвдрэх нэ. Ядаж байхад цагдаа утсаа авахгүй дуудсаар л. Хаалга хэмхрэх үеэр сувда тэмүүлэн лүү надад туслаарай. Яаралтай цагдаа дуудлага өгөх хэрэгтэй байна гэж бичиж байтал сайхнаа гараа зангицсаар орж ирлээ. Тэмүүлэн сургалтаа тараад төр байрлаж бэ зочид буудал руугаа алхлаа. Ойрхон газар байдаг болохоор машина унлгүй алхчихдаг ажээ. Хотод ирээд 7 хоноогүй байж охноо санаад хэцүүхэн. Орой бүр царай царайгаа харж ирэн сэтгэлээ дэвтэн. Тэр охныхоо ээжид хизээч гомдож хорсож байсангүй. Ийм сайхан үр төрүүлж өгснөөр барахгүй салахтан охныг аавд нь үлдээсэнд талархаж явдаг үлээ. Охин нь харин цэцэрлэгт орсноос хойш ээжийн тухай их ярьж асуух болсон бөгөөд тэмүүлэн охиндоо ээж нь их холоо гадаад усад байгаа. Охиноо том болохоор ирнэ гэсэн гэж худлаа ярахаас өөр арга байсангүй. Худлаач гэж дээ ер нь бол үнний хувьтай л үг. Охны ээж шинэ нөхөртөөгөө гадаад руу явсан гэж сураг дуулсан билээ. Тэмүүлэн охиноо бодсоор яаралгүй тайван алхана. Хаврын өр орсон болоод тэрүү гадаад улаахан. Тэгээд ч зочид буудалд очоод хийх юм байхгүйш юунд нь яархав дээ. Хүй тэмүүлэн гэх эрэгтэй хүний хоолой сонсогдоход тэмүүлэн эргэн хартал өндөр бадруун цагаан залуу байдгаараа энэ ч гэсэн гараа даллан ирж яваа харагдав. Юу вэ? Танд хүн юм байх та. Эмчлүүлж байсан хүн юм болов? Гэх зэргийг бодон таних ядсаар зогстол өнөө ирээд эрэгдэн ирээд гарыг нь чангаар атгаснаа. За, сайн уу хөө? Ямар сонин хүнтэй таарх нь энэ вэ? Чи бүр яг хивээрэн шүү гэд маа сайн инээлээ. Тэмүүлэн өнөө ирийг сайн танихгүй хивээр. Гэвч нэг л харсан хүн шиг санагдан сайн, сайн байна уу гэхээс өөрийг хэлж чадсангүй. Манер өөрийг нь таньж ядан байгааг нь сая л ойлгов бололтой бүрч чангаар инэн.
Хөөх, чи намайг танихгүй байна да. Арахгүй, арахгүй. Мань чинь бүр шал өөр болсон байгаа биз дээ. 10 жилд чамаас байн хичээлээ хуулдаг байсан бат дорж байна шүү дээ. Гэхэд Тэмүүлэнгийн нүд томрон бат доржийг доороос дээш гүйлгэн хараад сайн нэг танив бололтой. Хүүе, нэрэ бата мөн үү? Ямар их өөрчлөгдөв ээ? Ямар сонин хүн бэ? Гээд дотноор тэвэрлээ. Мань хоёр багаас дунд анги төгслөө үй зайгүй найзууд байжээ. Тэмүүлэн батаага хижээл номон дээр яаж ийж байгаад чирч явдаг бөгөөд зодон цохон болоход ч турхай жижигхэн бата найзынхаа араарл нуугддаг байж. 7 дугаар ангид төгсөөд бата хот руу шилжиж тэр хоёр холдсон билээ. Тэр үед ямар гар утс энэ тэр байсан биш. Хоёр найз уй уй захаа занаа бичилцдэг байж байгаад нэг л мэдхэд бүр холбоо тасарчээ. Тэр нэг түнэ муутай туранхай хүү ийм ханхар том залуу болчихно гэж яаж санахав дээ. Удаан уулзаагүй хоёрт ярих сонин сайхан их байлгүй яах вэ? Ойролцоох уушин газарт орж ганц хоёр пив унга баахан хууч хөөрлөө. Бата тамирчин болсон болохоор арх огт уудаггүй аж. Хаа нэг пивл уудаг гинэ. Тэмүүлэнч бас архинаас татгалздаг нэгэн тул хоёул санаа нийлэн уулцнаа тэмдэглэхээр дэлгүүрээс хэдэн шил пив аваад батагийн гэрлүү явлаа. Бата эхнэр хүүхдийн хамтаар шинхэн байранд ороод удаагүй ажээ. Байрны үүдэнд таксинаас буугаад Тэмүүлэн өмнө нь ирж байсан газар шиг санагдан ийш тийшээгээ харлаа. Өө, нэрэ тийм байна шүү дээ. Сувтагийн байрны хажууханд юм байна гэж санаад батад сонин болгон манай ангийн сувд эрдэнэ гээд нэг хөөрхөн охин байсан да. Чи санаж байна уу? Саналгүй яхав дээ. Чи бид хоёр хоёулаа захиа өгч байсан биз дээ. Тэднийх энэ урд байранд байдгийн байлээ. Танай хоёр ч нэг доор шаху юм байна штэ. Өмнө нь таарч байгаагүй юу? Оо тийм үү. Ёстой таараагүй штэ. Тэгээд ч найз нь энэ байранд ороод дөнгөж саарл болж байна. Аа, тэгэхэр аргагүй аргагүй. Цаадах ч дарханд ээж дээрээ өвлччхүүд саяхан эндээ ирсэн юм. Чи чин ямар сайн мэдж байх юм? Арай та хоёр гээд бата мар мар энийхэд Тэмүүлэн сандран улааж. Үгүй ээ, юу гэж дээ. Цаадах ч нөхөртөө тэгээд жирэмсэн болчихсон байлээ. Гэсээр мань хоёр дотгошоо орлоо. Сайхнагийн согт өнүүд улаанаар эргэлдэн гараа зангицсаар орж ирэхэд совда гар утсаа ардаа нуун бариад мессеж явуулах товчин дээр дарж амжаад хойш ухран болонл руу шигд. Шигдэнгээ. Чи яагаад байгаа юм бэ сайхнаа? Чи намайг айлгаад байна. Чи харин өөрөө яагаад байгаа юм гэчимэн? Гэр орноос нь хөөш туугаад юу олчихов? Өөр хар юмтай банцалдах гээд захтнаад байна уу? Тэр пистаа ч хаана байна хөөй гэж хашгирснаа. Хөлдөн тээгэлсэн сандлыг авч ханны тол руу хар тинхээгээрэ шидлээ. Тар нэрхийн тол хагарч сандал химхэрхэд сувда бондгосхийн зочиж айсандаа өмдөндөө дусаачглаа. Өмнө нь сайхнагийн уур уцаартай байхыг харж байсан ч ийм аймаар байхыг нь огт харж байсангүй. Чи болоо чи, би цагдаа дуутчихсан шүү. Одоо хурдхан явахгүй бол цагдаа ирээд чи баривчлагдан штэ. Сайхнаа ойлгож байна уу? Яасан их цагдаа сэргийлэхээр айлгадаг янхан бэ чи ээ? Би одоохондоо энэ гэрийн эзэн, эр нөхөр чинь хിവэрэ шүү. Гэр орондоо өөрийн эхнэрээ яах нь миний дур гэсээр ойртон ирэхэд сувда самбаачлан суган доогорн шургаад гүйх гэтэл өнөөх нь хөлдөн дэгээ тавьж хөөрхий бүсгүй ор мөргөн унлаа. Сайхна зэвүүнээр инээ. Хааша ингэтлээ яарна вэ хонгор минь? Намайг хүсэхгүй байна уу? Жаахан жаргая л да гээд сувдааг үстэн босгосноо орлуу шидлээ. Байдал бичцнийг ойлгосон сувдаа аль болох өрөвдөлтөө царилан чичирсэн хоолоогоор хана тайвшрал да. Чи надад хайртай биз дээ. Би ч чамд хайртай. Тийм болохоор хоёулаа одоо хэрэлдэж маргалтаа болитик хөө.
намайг битгий өвтгөл дөө гэж ойлгнэн гойхтан гэтсэн дэх үрдэл хамгаас их санаа зовж байлаа. Сайхнаа түүнийг өрөвдөх шинжгүй муухай инээн өмднийхөө тэлэг тайланга. Гэнэт буцаад хайртай болчихсон юм уу гэчимэн? Чи баян ингэж үжигэлдэг үсттэй. Одоо дуугүй хувцаа тайл гэхэд сувда гэрийн халаатны ингрээн зөрүүлж хуман бариад. Чи ядаж миний хевлид бойжж байгаа хүүхдээ бодоочтэй сайхнаа. Би жирэмсэн шүү дээ гэж хэлэхдээ нус нулимс нь завсаргүй гоожно. Хаа хаа чиний үгэнд итгэнэ гэж бодоо юу муу янхан минь. Үнэн байлаач миний зулбасах биш нь ойлгомжтой. Өөр ирийн дэвсгэр болж яваад жирэмсэн болчоод надаас салахар шийдсэн юм байна штэ. Гэнгүүтээ ухсхийн халаатыг нь уугс татан тайлаад дотоорх нэмгэн сарпааныг нь урж эхэллээ. Сувда түүнийг нүүр мүдгүй нүдгүй маажин үснээс нь зулгааж чадлаараа л тэмцв. Өөдөөс нь саруулзах жижигхэн тунэгүй ихнэрэн өнөөх аратан атгсан гараараа чанга гихчин дэлсэж орхилоо. Совдагийн нүд харанхуйлан биеийн сул байж гулжихад сайхна түүнийг бүрэн нүцгэлэн доош харуулад суран тэлэгээр өгзөгрүүн шап хийтэл ороолгов. Совда буцаж сэхи орон чангаар хашхраад цааш иргэн орноос унаж зүгтхий хичээн мөлхлөө. Сайхна түүний цээж рүү өшгөлснөн үстэн хоошн гэдэлгээд бүхстүүлэх дургүй гэд байдаг үлөө. Одоо чамд мэдрүүлээд өгье л дөө гэж занх нь сувдаад бүдэг бадаг сонсогдоод ухаан нь балартав. Оройчин хуучны дурсамж одоогийн амьдрал жаргал зовлонгоо хуваалцсан ярилцсан хоёр найз хэдэн пивндаа жаахан халамцаж эртхэн амархаар орондоо орцгоолоо. Тэмүүлэн дэрэн дээр толгой тавьмагц нам унтаж орхижээ. Гэтэл утсна жингэнэн дуугарч түүнийг сэрэлээ. Өнөөрөө аав нь яриагүй болохоор гомдсон охин өвөөгийнхөө уцаар залгуулсан нь тэр байв. Тэмүүлэн айл амтныг сэрэхээс эмээн нам дуугаар охинтойгоо ярьж аргадан тайвшруулаад маргааш ярихаар тохироод уцаа салгангуутаан сувдаас ирсэн мессежийг уншлаа. 5 минутын өмнө ирсэн мессеж байв. Тэмүүлэн нам унтаад мессеж ирэхийг сонсоогүй байж. Тэр даруй батаг сэрэн цагдааруу залахыг гуйчхаад өөрөө хувцааж өмсөж амжилгүй гарчгүй лээ. Батаач мөн адил нүцгэн шахуу амтан гар утсаа аваад араас нь харав. Орцны үүдээр оронгуут дээд давхарт эмэгтэй хүний чанга хашгирах бүгдхэн дуулдв. Тэмүүлэн улаан галзуу амтан дөрвөн давхарлуу нисэх мэт хурдан гарвал сувдагийн хаалга онгорхой. Нүүр амнаас нь цус садран ухаангүй хевтэх эхнэрэн үснээс нь чирэн орон дээр гаргаад бозор хүслийн хангахаар цамцаа тайлдал. Сувда гэх эрэгтэй хүний дуу гарч сайхна цочин эргэж харах зуурт хүнд нудраг нүүрэн дээр нь нисэн ирж нүднээс нь оч манарх шиг болон тэрийн унлаа. Тэмүүлэн сайхнаг цохиж унахчхаад орон дээр хевтэх сувдагийн толгойг өргөн сувда, сувда гэснээн гүрээний суцныг нь дарж үзв. Ашгүй бүсгүй амьд байлаа. Сайхна хан төшин босж ирснээ хамрынхаа цусыг гараараа шудраад. Аа, чи муу лалар байх нэ? Чамайгч бас хамтд нь алаад болчихъя л да гэж хашхран ухс хийтэл хин нэгний нүсэр том нудраг дагзруун зохин толгой тархин манарч өөрийн ирэхгүй урагш сөхөрж унтал. Ясархаг том хөлийн тавхай хажуунаас орж ирээд эрүүг нь мултартал өшиглөлөө. Тэмүүлэн сувдагийн толгойг эвтэйхэн дэрэн дээр тавьж хүнжил нөмөргөөд батаруу цагдаа дуудвөхө. Төргөн тусламж бас дуудчих гээд шүүгээ уудлан анхны тусламжийн хайрцаг хайж эхлэв. Батаа төргөн тусламж руу залган дуудлага өгчхөөд эмэгтэй хүнийг ийм бололтон зодож байдаг. Яасан балиар аратан бэ? Энэ одоо тэгээд нөхөр нь юм байх та гэж өглөн. Тэмүүлэн гал тогооны өрөөнөөс эмийн хайрцаг олж ирээд сувдаад анхны тусламж үзүүлж эхлэв. Батаа шалан дээр ухаангүй тэрийн хөвтөж үе сайхнаг хөлөөрө хөдлөгснөн. Энэ новш
өвчгээгүй байгаа да гэд Тэмүүлэн лүү харав. Тэмүүлэн сайхнагийн суудлыг дарж үзээд амьд байна хөө. Муу хүн мэд өвчтөхгүй шүү дээ. Миний найз гэрээсээ очиод хувцснууд аваад ирэж одоо баахан хүн амтан ирэхээр нүцгэн шалтан байж байлтай нь биш гэлээ. Батаач толгой дохоод гарав. Хэтэрхий яарсандаа хөөрхий бүр таавчгч өгөллгүй хөл нүцгэн гараад ирсэн байлаа. Сувдаа хальт ухаан орон сүүмийн нүдээр Тэмүүлэн олж хараад санаа намарсан бололтой нүдэн анснаа. Миний хүүхэд зүгээр үсттэй гэж арай ядан дуугарлаа. Үнэн дээр сувдаа доош цус алдсан байсан болохоор Тэмүүлэн хэлж мэдэхгүй байлаа. Гэвч санааг нь зовоохгүй гэсэндээ зүгээрээ сувдаа минь. Одоо имж ирж байгаа. Тэгээд бүх юм сайхан болно. Оройтож ирсэнд уучлаарай гэж хэлэхдээ самсаан шархирлаа. Ийм жаахан тоне муутай бүсгүй хүний энэ жижигхэн нүрэлө бээрүү цохиж ийм аймар болгосон байгааг хараад зүрх нь өмөрч байлаа. Бас мессеж ирэнгүүт уншаагүй өөрийгөө зэмлэнэ. Гэхдээ хувь тавилан гэж байгаа болохоор л энэ үдэш түүнийг бататай тааруулж нааш нь явуулж охин нь яг тэр мессежний дараа өөрлөн залгаж сэрээсэн гэлтэй. Хэрвээ Тэмүүлэн бататай таарч тэдний тонхоор ирээгүй бол охин нь түүн лүү залгаж сэрэгээгүй бол өдөд сувдаа амьд байгаа ч үгүй ч. Төм удалгүй цагдаа түргэнийхэн дуу дуугаа авалтсаар ирв. Хөөрхий бүсгүйг тусламж хүсэн хашгирж байхад гэрээсээ толгоогоо ч цохиулгаагүй хөрш айлын хүмүүс бүх юм болж дуусны дараа хэрэгт дурлан шагаалтах нь эчгэвтер. Хохирогч хэрэгтэн хоёр хоёулаа хүнд гэмтсэн тул эмнэлэг рүү авч явлаа. Тэмүүлэн удахгүй тэмцээнд явах гэж байгаа найзыгаа хэрэг төвөгт оруулахгүй гэсэндээ сайхнаа ганцаараа зодсон гэж мэдүүлжээ. Сайхнаагийн дагзны яст суурч хамрын тасловч морийн эрүүн мултарсан байлаа. Харин сувдаагийн хамар хугарч дотуур бэртэл аван цус их алдсан бөгөөд хүүхэд нь догтож үлдэх хэсэг нь тунч эргэлзээтэй байв. Эмч сувлагч нар аль болох их хүүхэд хоёрыг эсэн мэнд авч үлдэхийг хичээн боломжтой бүхнийг хийсээр. Сувдаа энэ тухай ээжд нь битгий хэлэрэй гэж гуйсан тул Тэмүүлэн дархан лөө ярьсангүй. Бата дээр хоёр л наан цаан гарч гүйсээр сувдаа хөл дээрээ босов. Хүүхэд чинь хүн болох гэж л чамд заяасан бололтой. Одоо тайван байж болно бүсгүй минь. Хүүхэд нь зүгээр байна. Харин бие сайн тордож хөдөлгөөнөө хязгаарлах хэрэгтэй гэсэн эмчийн үгэнд сувдаа баярлсан гэж жигтэйхэн. Сайхна энэ зуур эмлэг твтэн эмчлүүлэнгэн цагдаагийн хяналтанд байлаа. Намун түүнийг үй үй эргэж ирэн уйлж хайлж байгаад л явна. Хайртай хандаа ямар аимшигтай зүйл хийснээн сайхна сая л ухаарч гэмссэн ч намууны хэлсэн сувдааг нэг өндөр цагаан залуу сахиж байна лээ. Эхэл дотн харагдсан. Угаасаа чиний араар явуулдаг байсан юм биш үү? Гэсэн үгэнд уурн хөрхийн зэрэгцээ толгоо нь байнга лугшин өвдөх, хоолоо өөрөө зажилж идэж чадахгүй хөндөрлөх зэрэгт бухимдан өөрийг нь ийм болгосон тэр залууд өшөрхсөн бодол тээжээ. Нэг өдөр намун сувдааг эргэхээр ирлээ. Сувдаа түүнтэй ярих ч хүсэлгүй тул жишүү харан хэвтэв. Намун авчирсан тортой жаахан юм аа ширээн дээр тавиад хажууд нь суун хоолоогоо заснаа. Ийм юм болсонд харамсаж байна. Гэхдээ сайхнаг уучлаарай гэж чамаас гуйх гэсэн юм. Цаадахч нь их гэмшиж байгаа. Сувдаа дуугарсангүй. Намун үргэлжлүүлэн чи сайхнаад нэгэн үе хайртай байсан. Хамд амьдэрсэн хэдэн жилээ болоод түүнийг уучлчих тийг хөө. Хүссэн бүхнийг ч би өгье. Мөнгө төгрөг хэдэж байсан би олоод өгье гэхгүй. Гомдолгүй гээд цагдаад хэлээд өчгөлдөө. Сувдаад үрсхийн түүн рүү эргэж харснаа шал ширтэн уйлж буйг нь хараад зөөлөрч. Иш. Энэ нэг амтан тэр араатанд хайртай болчоод ингэж явах гэж
бас л над шиг бүсгүй хүн шүү дээ. Гэх бодол төрөөд чи үнэхээр л сайхнад хайртай бололтой. Гэхдээ чи бодож үзээч. Өчнөө жил амьдрсан эхнэрээ хэвлийдэх үрээж хайрлаагүй хүн чамайг хайрлаж чадах уу? Тэр бол аратан. Аратан болчихсон байналаа. Тим хүнтэй зурлаж явхаас айхгүй байна уу? Сайхнаа надад тэгж хандахгүй. Би мэдэж байна. Архны халуунд л тийм муухай зан гаргасан байх. Би архи уухыг нь боловлчихна. Чи харин гомдлгүй гэд хэлээд өчгтэйгүү. Сайхнаа шоронд орчхол яах юм бэ? Хүүхдийн чинь эцэг шоронд орвол муухай үсттэй. Би хүүхдтэй тийм эцэгтэй гэдгийг нь хизээч хэлэхгүй л дээ. За за. Би чамайг л бодсон юм. Хизээ нэг хожмын өдөр над шиг байдалд ороод ингээд хэвтэж байх вэ л гэж. Би гомдлгүй гэж хэлж болно. Гэхдээ нэг болзалтай. Намууны нүд сэргэн. За, юу юм? Хэдийг өгөхүү? Гэхэд сувдагийн зэвүү хурч мошилзаад. Мөнгө төгөрг бишээ. Сайхнаа салах өргөдөл дээр гарын үсэг зураад дахиж миний амьдралд гай болохгүй. Миний нүдэнд, миний хүүхдийн нүдэнд харагдахгүй гэвэл би гомдлгүй гэж хэлье. Оо, тэглгүй яах вэ? Би цаатгаар ч гарын үсэг зуруулаад аваад ирье. Сайхнаач угаасаа ахиж чамайг харахыг хүсэхгүй байх гэж байлээ. Гээд намун хөмгөө гарч одлоо. Совда цонх руу хараад зүрхэн шимшрэн нулимс бөмбрүүлв. Анхны гисэн бүхнээ зориулсан тэр хүн нь ингэж өстөн дайсан болно гэж сансангүй явлаа. Совда сар хөвтөж биеийн тэнхрэн эмэлгээс гармагц тэмүүлэнтэй хамт дархан руу явлаа. Гэрлэлтийн баталгаагаа салгуулж сайхнад гомдлгүй гэдгийг хэлэн өргөдлөө буцааж авсан болохоор одоо түүнд хотод байгаад байх шаардлага байсангүй. Ажлаас гарах өргөдлөө өгч хотоос бүр мөсн нөөж буй нь энэ вэлээ. Эмлэг тэмтэж байх хугацаанд ээжтэйгээ уцаар ярихдаа ажлаа хийж байгаа. Бүх зүйл зүгээр гэж худал хэлдэг байв. Гэвч их хүний зөн гэдэг агуу зүйл байдаг тул ээж нь түүнд санаа зовоод хот руу очих санаатай байгаагаа хүртэл хэлжээ. Совда харин удахгүй ажлаасаа гарч нэг мөсөн нүүж очно гэдгээ хэлэн санааг нь амраасан билээ. Гэтсэн хөөхөн цондоочсон өөрөө нэлээд турсан охин үрээ хараад ээж нь баахан уйлв. Гэвч сайхнаа охиныг нь яаж тамсныг гадарлахчгүй байлаа. Совдаш тэр тухай ярьсангүй. Зүгээр л сайхнаагаас салсан дарахандаа ээжтэйгээ амьдрна гэдгээ хэлв. Ээж нь ч олон юм асууж шалгааж охиноо зовоосонгүй. Тэмүүлэн сувдаа хүргэж өгөнгөө охинтойгоо ганц хонож эрхлэлтчгээд хот руу буцав. Ээж авдаа сургалт дуусаагүй гэж худал хэлжээ. Үнэн дээр түүнд цагдаагаар явах ажил байлаа. Хүний биед ноцтой гэмтэл учруулсан гэдэг хэрэгээр Тэмүүлэн сайхнаа хоёр хоёулаа байцагдж байв. Ашгүй үнэн зөв дийлж Тэмүүлэн аргагүй хамгаалалт хийсэн хэмээн үзээд мөнгөн торгуул ногдуулж шийтгэлээ. Харин сайхнааг санаатайгаар хүний биед халдаж, хүнд гэмтэл учруулсан, ам насанда занал хийсэн хэрэгээр цааш явуулах болжээ. Хохирогч гомдлгүй гэсэн ч заавал шүүхээр орж таслуулах ёстой зүйл анги ажээ. Сайхнаа эдгэрч эмлгээс гарсан бөгөөд шүүх хурл болтол хотоос гарах эрхгүй намууныд байх болов. Өглөө бүр цагдаа дээр очиж цагаа бүртгүүлэн байцаагцаар тэр бүр залхаж байлаа. Хамар нь аимшигтай муухай мурийж тэр чигтээ идэгсэн тул толинд харахаас дургүй нь хүрнэ. Намуу харин саяхнаас ажил хийдэг болж 9 шидийн залуустай уулзхаа болжээ. Сайхнаа өдөржин цагдаа дээр унжоод оройн нь бөөн ууртай амтан ирж ганцаараа архиун согтуурхна. Намун угн садар самун явдлаа болж хайрттайгаа сайхан амьдрий гэж бодон ажил төрөл хийдэг болсон ч сайхнаа түүнийг нь огтхонч тоосонгүй. Ажлаа тараад эртэл сайхнаа бас л халамцуу, ганцаараа ерэн согтуурхаж суув.
ядарч туйлдсан намууны уур хурч ширээн дээр байсан хямтан үнтэй хугас шил архийг асганга сайхнаа руу өглөж гарлаа. Өнөөх нь харин юу ч хэлэлгүй гараа зангидан муухай харц сууснаа гэнэт сүр сархийн босоод ирэхэд намун айсанда цаад талын өрөөлөгөө ороод хаалгаа төгжж орхов. Сайхнаа харин түүнийг зовоосонгүй. Харцсан ширүүсч нёгийг шийтсэн бололтой аманда ямар нэг юм өглөн зогссноон тавур дээрх намууны машины дүлхүүрийг шүүрээд гуйвч дайвсаар гарч одлоо. Сэтгэл дотор нь үзэн ядалт, гомдол, өшөрхлөл буцална. Түүний зүрхэнд хайр инрэл, өршөөл нэгүүлсэл огт үлдсэнгүй. Би энэ амьдралдаа хоёр хүн хүнийг л хайрласан. Гэвч тэр хоёр нь хоёулаа намайг хог новшгүй хайлаа. Би ахиж хэнийг ч хайрлахгүй. Хэмээн бодоод шүдээ зүүн хаазаа гიშгэв. Хурдны заалт бараг ярийг заажээ. Тэр сувдаад гомдож байлаа. Гэхдээ өөрөө түүнийг яаж зовоож, хуурч, гомдоосноо огтхонч бодолцож үзсэнгүй. Би л зовж байна. Надтай л хэцүү байна гэдэг энэ бодол түүнийг баг байхад нь л тархинд нь суучсан гэлтэй. Тэр сувдааг хайрлсан гэж бодож байвч үнэн дээр тэр нь хайр биш байсан юм. Гэвч сайхнаа хизээч ухаарахгүй нь ойлгомжтой. Одоо тэр зүгээр л их мөнгөтэй болоод сайхан наргиж цэнгэн тоглож наадахыг хүсч байв. Бас энэ цагдаатай зуралдаад байх хүсэлч алга. Уулын замаар машин цөөн явах тул сайхнаа хурдан давхсаар хэдхэн минутын дараа зайсангийн уртхан орших том гэгчийн хаавсны өмнө ирж огцом тоорхомцлон зогслоо. Тэр машинаасаа буух эсэгтэн эргэлзэх мэт баахан сув. Эцэгтэйгээ уулзалгүй бараг л 3 жил болжээ. Энэ хугацаанд уцаарч ирж байсангүй. Угаасаа сайхнаа дахиж энэ өвгөнтэй уулзахгүй гэж бодож байсан юм. Гэвч одоо түүнд өөр арга байхгүй шүү дээ. Үйлчлэгч бүсгүй хаалга нээгээд сайхнааг танихгүй тул гайхсан нүдээр ширтэн ямар хэрэгийг нь хэрэгээр яваг нь асуулаа. Сайхнаа зэвүү цөнгөө шинжтэй. Эцэгтэйгэн уулзаж болох уу? Химийн шүднийхээ завсраар сэйгүүлэхэд архны үнэр сэнхийн бүсгүй хамраа дараад хойш ухран зам тавилаа. Удаан уулзаагүй төрсөн аав хүү хоёр уг нь бөөм баяр хөөр дуушуу болон уулзмарсан. Гэвч хүүн эцгийгээ хараад хүйтнээр толгой дохмор болж эцгэнч хүүгээ сонцсон харцаар ёозгүйхэн угтаж ав. Төвний эцэг инх баяр нэлийн хөгшөрч эцэнхий шар хөгшин болжээ. Залуугийнхын ширүүн дөрүн харцал түүнд үлдэж хоцорч. Сайхнаа чимээгүйхэн толгой дохоод буудан дээр суумгцаан юу гэж яриа эргцүүлэх гэсэн авч тарих толгойн дүнгтэд аль багын муухай дурсамжууд хөврөөд болсонгүй. Эцгийнхээ энэ хүйтэн яругар царайг харахаар л тэр угаасаа ингичдэг билээ. Энх хоёр уншиж байсан сонингоо нямбаг гихчин нэвхэн ширээн дээр тавьснаа нүдний шилээч мөн зугуухан авч хураахан яг л удаашруулсан юм шиг харагдана. Сайхнагийн улайсан нүд, мөрийсэн хамар, өрвийсэн сахал зэргийг ажаад зэвүүн хүрсэн янзтай уламж ярваснаа сая нэг ам нэн. Миний царийг харснаас амиа хорлсон дээрээ гэж боддог хүн юу болоод гэнэт хүрээд ирвдэ гэж тавлах янзтай асууснаа хойшоогоо налж тухлан суугаад сайхнаа руу дээрэнгүй харлаа. Би нэг асуудалд ороодоо. Тэгээд харин нөгөө юу гэж сайхнааг түгдэрч гацсан ээрхэд инх баяр ярээхэн таслан хахирган чанга дуугар. Чи ямар асуудалд орохгүй байна гэж байх штэ. Ихийгээ дуурайсан нь новш юм чин. Сайхнагийн уур дүрсгийн гараа атгсан ч эцгийнхээ өөдөөс харахч зориггүй гөлөлдсөн харц буруулав. Энх баяр үргэлжлүүлэн. Тэгэд яасан? Мөнгө хэрэгтэй юу? Чи одоо хідэн настай вэ? Чиний насан дээр би өөрийн гэсэн компани байгуулад явж байла. Тэгэхэд чиний их миний хөрөнгөнд шунаж араас нь гүйсээр байгаад гэрэлсэн. Тэгэд дараа нь яалаа. Өөр нэг мөнгөтэй эриг дагаад золбон жингэр шиг алга болсон шттэ. Чи санаж ийн үү?
Сайхан баяр наашаа ирсэндээ харамсан гараад явчихдагч юм билүү гэж бодсон ч ард нь хүлээж буй новшин амьдралаа бодохоор шүд зүүн суусаар байв. Өвгөн хахирган хоолойгоороо хүүгийнхээ зэвүүг хүргэмээр урд түүхийг нуршин ярьсаар л. Сайхнагийн төвчээр алдрах шахаж байтал өрөөний хаал гонгон нүд булам сайхан бүсгүй орж ирлээ. Энх баяр тэр бүсгүйг орж ирмэгцэл нүд нь гэрэлтэж буйг харвас хайртай нэгэнд бололтой. Өөрийнхөө хүүгээс ч дүү шаху бүсгүйг инхрийлэн үнсээд нөгөө хахирган хоолоо нь тис өөр зөөлнөр дуугарч. Миний бэлзуухаа яваад ирв. Ямар их санава. Гэхийг нь сонссон сайхныгийн бөөлжс хөргшг болов. Өнөөх бүсгүйч хажууд нь хүн байгааг тоосон шинжгүй хөгшин эрийн өвөр дээр сууж эрхэлнэ. Тэр хоёр сайхнаа хүн гэж тоохгүй байгаа нь илтэй. Сайхнаа хий ханиалган чимээ өгөөд. Та надад хідэн төгрөг зээлээч. Би удахгүй хөл дээрээ босчихно. Тэгээд буцаагаад өгчгий. Гэхэд энх баяр доогтой инээснэ. Чиний хөл дээрээ босхийг үзэх гэвэл миний нас гүйцэхгүй биз. Гээд чангаар инээхэд өнөөх бүсгүй ойлгосон ч юмгүй ээж худлаа даган тас тас хөхрөв. Сайхнагийн зэв хурч. Энэ муу төгсгийг үхтэл нь үдчихэд энэ янхныг нь хүчндэх юмсан гэж бодлоо. Төвний бодлыг уншсан мэт энх баяр гэнэт чимээгүй болж баргар царайлснаа. Миний шуухай дээшээ гарч вэ гээд өнөө хүүхнээ ямартайч явуулаад эхэл нухацтай хүүрүүгээ харан сууснаа. За яах вэ? Би чамд мөнгө өгье. Энэ харин сүүлийн удаа шүү. Харин дахиж мөнгө гуйж ирээд үзээрэй. Тэгвэл нохоо шиг зодоод хөөж явуулна гэж мэдээрэй. Гэхэд сайхнагийн нүд гялалзан сэргэж. Ойлголоо. Дахиж хизээч мөнгө гуйхгүй химээн хурдхан шиг хэлв. Энх хоёр удаан гэгч нь босч шүүгээнийхээ хамгийн том хаалгыг нээвэл гялалзсан төмөр сейф дотор үзэгдэнэ. Энх хоёр банкнд итгэдэггүй нэгэн тэмдэж мөнгөө өөртөө бэлнэр нь хадгалж заншжээ. Сейфээ код хийж нээгээд дотор нь өрөөтэй бодол бодлоор нь багцсан мөнгнөөс нэг багцыг аван сайхан баяр руу эргэж харвал өнөөх нь яс гордож буй нохоо айтай сүултээ бол бараг шаруугнуулах нэ. Энх баяр муухай ярван энийгч айдснаа мөнгийг сайхнаа руу шидээд Сейфэ хаан шүүгээгээ цоожлоод эргэж хартал сайхнаа аль хэдийн гараад явчихсан байлаа. Намун өрөөнөөс болгоомжтой шагаан гарч иртэл сайхнаа байсангүй. Санаа намарч тайван гэгчин шуршуурт орж гарч ирээд хоолоо хийж идэв. Сайхнаа ирэхгүй цаг нилээн орой басан тул хаан юу хийж байгаа олоо гэж бодон санаа зовнох гэхээс илүүтэй хардах сэтгэл төрж эхэллээ. Утсруун залгатал дуудаад байгаа мөртлөө авахгүй юм. Сайхнааг ямарч мөнггүй гэдгийг мэдэж байгаа болохоор хаачихдаг юм болоо гэж бодсоор гайхаж тасрав. Машины дүлхүүр нь байхгүй байгааг харин анзаарсангүй. Сайхнаа энэ үед мөрийтэй тоглоомын газар дуу шуу орчихсон тоглож байлаа. Ойрд тоглоогүй хэлэхүү хамгал асуудлаа мартаж үнтэй арх захиалан тэр хавийнхныг дайлж эхэл маадгар суна. Өнөөдөр түүний азтай өдөр бололтой. Бараг л алдсангүй овоо хідэн төгөрг олов. Шүн дунд халаас дүүрэн мөнгөтэй сэтгэл хангалуун гертэ очивол намун эхэл ёоцгүй өгтөж хаагур хинтээ заварч явсныг нь шалгаан хэрүүл үдэж гарлаа. Сайхнагийн сэтгэл санаа сайхан байсан учир урдаас нь ассан чгүй. Өмнө нь ингээд тоглож шүн харихт нь сувдаа хоол халаагаад инээмсэглэн өгтдөг байсныг санаж шүүрс алдваа. Тэмүүлэн дарахандаа ирж ажилдаа оржээ. Өглөө охноо цэцэрлэгт нь өчгөөд ажилдаа очиж, орой тарамгцаал охноо авахаар цэцэрлэг рүү яарах тул сувдаатай огт уулзах зав зай олдсонгүй. Харин утсаар байн ирж, орой бүр мессеж бичилцдэг байлаа. Хотод сувдааг эмлэгт сахин бараг сар хамт байсан болохоор дасчихсан ч юм уу санаад болохгүй. Болдогсон бол гүйж очоод царайг нь харан ярилцаж суумаар санагдна. Даанч хүүхдээ дагуулад очилтой нь биш. Охин нь ч сувдааг хараад
ян зүрийн юм асууж шалгаж магадгүй гэдгээс санаа зовн, яаж чадахгүй хоног өдрийг өнгөрөөсөөр байлаа. Сувдаг өнгөрсөн бүхнийг бодоод сэтгэл санаа нь хямрахгүй гэж тэмүүлэн санаа зовн. Тэмдэж мессеж бичгтэн огт тэр тухай дурсахгүй, аль болох хөвгөлтэй зүйлс бичдэг. Сувдаач үүнд нь их дуртай бөгөөд тэмүүлэнг мессеж бичгүй удвал өөрийн эрхгүй үгүйлдэг болжээ. Хевлээдэх үрэн өдөр өдрөөр томорсоор. Үртэйгээ хурдхан уулзсан гэхээс байж ядна. Эмч түүнд муу мухай зүйл бодож болохгүй. Сэтгэл санаагаа тайван амгалан байлгах хэрэгтэй гэж зөвлөсөн тул сайхныгийн тухай бодохгүй хичээн сайхан ном уншиж, энедмийн кино үзэн өдрийг өнгөрүүлнэ. Ээж нь ганц охиноо тухтай байлгах гэж хэрэндээ л хичээн амттай шимттэй гэсэн бүхнийг авчран хошуу дэвсэж эрхлүүлэхэд нь сувдаад эргээд хүүхэд насандаа очичихсан мэт санагдаж улам нялхарч байлаа. Хоёр дүүнч завл гарвал эгчтэй гэсээр баахан сүв тарг, чехэр жимс барьчихсан ирнэ. Харин тэмүүлэн сэтгэл санааг нь үргэлж дэмжиж, хөгжилтэй зүйлс бичэн уйтгар гунгийг нь хөөж өгдөг байв. Энэ олон хүний хайр халамжинд бэлуурсан сувдаа сүүлийн хэдэн жил хүнээр халамжлуулж хүнд эрхлээгүйгээ ойлголоо. Орой бүр сайхны хүлийн ганцаараа сууж, түүнийг эрэхт нь аятай тухтай байлгах гэж урд хойно нь орон гүйдэг байснаа санав. Сайхны аман дээрэл түүнд хайртай дуртай гэж хэлдэг байсан ч үйлдэлээр огт үзүүлдэггүй байж. Сувдаа түүнийг амьдралаасаа арчин хайсан шигэн бодлоосооч үүрд арчин хаяхаар нэгэнт сэтгэл шулууджээ. Сайхна өөрийнх нь хэрэгт нөлөө үзүүлэхийц хэд хэдэн хүнд овоо хэдэн төгрөг атгуулсны хүчинд шүүхээр ороод тэнсэн харгалзах ял авч зүгээр шаху өнгөрчээ. Халаасанд нь овоо хэдэн төгрөг үлдсэн тул түүгээрээ тоглож, харин энэ удаад хашир гэгч нь үзэж байв. Энэ удаад л алдах юм бол дахин босч ирэхгүй гэдгээ тэр мэдэж байсан болохоор л тэр шүү дээ. Өмнө шигээ олсон мөнгөө хамаагүй цацаж үрхээж болж цааш хийдэг болсон бөгөөд намуунд ч ганц төгөр хялаалгасангүй. Намуун ганцаар ажил хийн байрны түрээс хоол ундаа болгоно. Сайхна орой бүр тоглож шүн голцоо ирэх бөгөөд заримдаа ирж хоногчгүй. Тэр бүр үед намуун хэрүүл урул хийж сайхнагийн төвчээрийг бардаг байв. Дахиж хүнд гар хүрээд цагдаа дээр очвол яахыг мэдэж байгаа тул сайхна нэг гараараа нөгөө гараа барин дэмэл намуун руу хар тэнхигээрэн хашгичдаг байлаа. Мөн хурцэл үлдэж байхдаа хамаг уур бухимлаа гарган намууныг хайр гамгүй эдэлж тайвширна. Намуун харин үүнд нь гомдлолж байсангүй. Угаас ор тэрний ажилд ухаангүй дуртай болохоор сайхнагийн ингэж галзуу сэх сэхтэл жаргалтай болж харин босод үед шүүр унсан шулам аятай л байдаг болжээ. Тэдний гэрт хэрүүл хараалын чөтгөр шүглсэн мэт хэдэн сарыг өнгөрөөлөө. Зуны сүүл намрын ихэн сар гарч налгар дулаахан өдрүүд үргэлжилсээр. Юу юугүй төрөх төгсөн сувдаа шилрэх гэдэг нь болсон уу яасан гармаар санагдаад болсонгүй. Ганцаараа гадуур жаахан алхахаар шийдэн гарлаа. Нилээн алхаад халуусаж ядран мөхөөлдөс худалдаж аваад сандал дээр сув. Гэтэл яг өөдөөс нь нэг жижигхэн охин ээжээ ээжээ хэмээн орилсоор гүйж ирснээ гидснээс нь тэврээд авлаа. Сувдаа гайхан яхаа мэдхгүй ийш тийшээ харав. Тэр хоёрыг тоож байгаа хүн алга. Охин сая нэг тэврэхэ болж сувдаа руу өлийн харснаа. Та миний ээж мөн байна те? Ээжээ, би таныг ямар их сансан гэж? Та надтай уулзах гээд ирсэн юм уу? Одоо та дахиж явахгүй зү дээ. Химийн дуржигнуулснаа, гэцийг нь нүдэ томруулан харж. Пүүх! Ээжээ, та жирэмсэн юм байна штэ. Би дүүтэй болох юм байна. Гоё доо, гоё доо гээд алгаа ташин дороо дэвгцэв. Сувдаад хэлэх үг олдсонгүй. Дэмэл аман ангалзан сууж байтал цаанаас тэмүүлэн «Сандро! Сандро!» гэж дуудсаар ойртон ирээд. «Хүүй, миний охин! Аав нь дуудаад байхад гэснээн сувдааг сайл харж. Оо, сувдаа байна штэ, ямар сонин хүн бэ?
Би бүр чамайг таньсангүй. Ямар ч гоё болчихсан юм дэ. Гээд энэмсгэлэн дэрэгдэн сув. Сувдагийн гэдэс нэлээд томорчихсон. Хоёр хацар нь халууцсандаа улаа ботраад үнэхээр хөөрхөн харагдана. Харин тийм ээ, ямар сонин хүн бэ? За сайн уу хөө? Энэ танаа охи юм уу? Сайн сайн. Чи сайн л үсттэй. Тийм штэ. Миний охин Сондор. Маамун дажгүй байгаа юу? Гэтэл хажуунаас Сондор охин шулганан. Аава, миний ээж жирэмсэн. Удахгүй би дүүтэй болно те. Та энд ээжтэй уулзна гэж надад хэлэхгүй яасан бэ? Гэснээ сувдагийн гэцийг хайрлангуй илвлээ. Сувдаа охины бяцхан гарн дээр гараа тавин давхар илээд тэмүүлэн өөд харуул өнөөхөн нүүр нь час улайчихсан. Миний охин юу яриад байгаа юм бэ? Юун ээж яриад байна вэ? Гэхэд Сондор аавлуугаа нүдэд томруулан эгдүүтэй гихч нь харснаа. Та ээжийг танихгүй байгаа юм уу да? Би ээжийг тэр тэндээс хараад л таньсан. Миний ээж хөөрхөн байгаа үсттэй гээд Сувдааг дахиад л тэрэн толгоёо наачхав. Хөөрхийн охиныг ээж нь орхиод явсныг Сувдаа мэддэг болохоор хамрын шархран юм хэлж чадсангүй толгоёг нь илнэ. Тэмүүлэн харин Сандран яхаа мэдхгүй сууж байснаа зөвлнөр. Сандро, энэ ихчигээ яагаад ээж гээд байгаа юм бэ миний охин? Би таны утсан дээрээс ээжийн зургийг харсан юм чинь. Та дандаа л ээжтэй ярьж мессеж бичдэг үсттэй. Тэгээд намайг асуугаад ээжтэй нь ярьж байна л гэдгийгсэн бидтэй. Гэхэд Тэмүүлэн сая учрыг нь ойлгож амаа барив. Сувдагийн дугаарыг утсан дээрээ хадгалахдаа зургийг нь харагддгаар хадгалчихсан байж. Төвнийг нь охин нь харчхаад ээжигээгээд ойлгочихсон юм байна л да. Аргачгүй дээ. Тэмүүлэнгийн утасны дуудлага мессеж Сувдагийн дугаараар дүүрэн хойно. Охин Сувдаа руу дүрлийтэл харан зогсоод, та миний ээж мөн биз дээ? Тийм ээ ээжээ. Охины харцанд итгэл найдвартай хамт айдас харагдах шиг болж Сувдаа юу гэхээ мэдэхгүй гацаж орхив. Үгүй гэдэл хэлэхэд энэ хөөрхөн нүд нулимсаар дүүрнэ гэж бодохоор л. Тэмүүлэнч бас таг дүүгээ сандарсандаа гараа бацлан сууснаа. Миний охин гэд тайлбарлах гэтэл Сувдаа шээдэмгийг гэгч нь яриаг нь таслан. Тийм ээ өрмөн. Би ээж чинь мөн гэхэн тэрээ. Тэмүүлэн Сувдаа руу гайхан харсанч юм хэлсэнгүй. Охин нь бөөн баяр хөөртэй амтан тэрүүгээр дэгдэн харааж энэч хөөрөх тул аз жаргалтай мөчийг яахан таслах вүлээ. Сондоро зайрмаг авахаар цааш гүйж одоход Тэмүүлэн ийм юм болсонд уучлаарай. Чиний зургийг утсан дээрээс харчихч л дээ. Найз нь тэгж байгаад охинд тайлбарлаад ойлгуулчихнаа. Зайрмагны мухлагийн цонхонд хүрхээр өлмийнхөө өргөн гарандах мөнгөө сарваж зогсоо өхөөрдөн бяцхан охиноос нүд салахгүй ширтэн сууж байсан Сувдаа зөөлөн энэмсэглээд. Санаа зовлтгүй хөө. Охинд янз бүрийн юм хэлж тайлбарлах гээд хэрэггүй. Нялх амтан шаналчхан шүү дээ. Гэж хэлэх зуур Сондор зайрмгаа барьчихсан дэгцээр хурч ирээд Сувдаагийн бүрэнд наалдан эхэл элгэмсөө сууснаа. Ээжээ, таны зайрмаг дуусах гэж байна штэ. Минийхтэй салах уу? Гээд зайрмгаа сарвах нь хайр хөрмээр. Миний охин өөрөө эдээ. Ээж нь цадчихлаа. Ээжээ, та одоо ирчихсэн юм чинь аавтай унтан те? Би ганцаараа уйлахгүй унтаж чадна уу? Өвөөгийнд би эртээд ганцаараа унтчихсан юм чинь. Тэмүүлэнгийн нүүр дахиад л час улайчихв. Хэл амна гүйцэгдэхгүй адтай охноо яалтай вэлээ. Сувдаа хөгжөлтөө гихчин чанга инээд алдаад. Тийм үү? Миний охин чинь ямар мундаг юм бэ? Гэхдээ ээж нь маамалах гэж байгаа болохоор өөр газарт байхгүй бол болохгүй заа юу. Харин охинтойгоо байн уулзаж байна гэхэд Тэмүүлэн түүн рүү талархсан харцаар харлаа. Сайхнаа харин Сувдааг бодхооч бараг болсон байлаа. Хэдэн төгөргөө ариужуулаад тансаг машин худалдаж авахаар төлөвлөсөн ч
нэгэнд архины хамааралтай болсон тул тоглож байхдаа байнга уусан хэвээр. Намунж ажил хийхээс залхаж баян эрчүүдтэй уулзсан амар хэлбраар мөнгө олдог амьдралдаа шилжжээ. Сайхнагийн халамжгүй байдал, шүнд өлөөр мөнхийн согтуу эрдгэн сүулдэ төвөгтэй санагдаж түүнээс салах тухай боддог боллоо. Үнэн дээр намун өөр эрд дурлсан байв. Үйсэг их өөрөөс нь 10 дах боловч өөртөө тунчиг арчаатай цэвэрхэн мөнгөтөн дээр орд ирний ажилда үнэхээр галзуу болохоор намунд таалагдсан нь аргагүй. Одоо тэр сайхнаг зайлуулж хаад үйсэг эхнэрээс нь салгаж авцуух бодолтой байлаа. Хамгийн сүүлд хоёр бүсгүйтэй буудалтаж аргаад хамаг мөнгөө тавиад туучсан болохоор сайхнаа одоо хаширлаж хүүхэн шуухантай ороцолтгүй зөвхөн тоглоомонд улаарна. Гэртэ хараад намууныг хүснэрээ эдэлчих болохоор сексээр нэг их дутагдах юмгүй. Харин сүүлийн үед намуун түүнийг хүсгэе байж хурцл үйлдэхээс татгалцдаг болов. Нийл арх тамхи үнөртүүлчихсэн согтуу ирийн доор хөвтэд байхыг хэн л хүсгэв дээ. Сондор охин бараг л өдөр бүр ээжтэйгээ очиж уулзъя гэж аавыгаа шалдаг ажилтай боллоо. Аав нь санаа зовсондоо худлаа үнэн шалтаг хэлж аргалан ядаж өнжөөд нэг удаа совдаа дээр очино. Анх сондороо совдаагийн дочоод ээжээ гэж дуудан эрхлэхэд совдын ээж жаргал нэлээн гайхсан ч дуугүй өнгөрсөн билээ. Сондороо тэмүүлэн хоёрыг явсны дараа жаргал охиндоо хандан миний охин зөв зөв хийж байгаадаа итгэлтэй байна уу? Ялх амтныг сэтгэлийн шарахтай болгочихвээ дээ. Одоо тэгээд энэ хүүхэд чинь чамайг ээжигээ гээд нэгэнд итгэчихсэн хөөрөөд гүйгээд байдаг. Намайг хүртэл эмээ, эмээ гээд гүйж ирэх нь ямар өхөрдөм юм бэ? Өөр эмтрэг шиг боллоо. Юу л болоод байна даа совдаа минь? Хүний ялх үрийн сэтгэлд сэв суулгахгүй гэхээс айх юм гээд санаа алдлаа. Совдаач мөн адил өөрийн эрхгүй санаа алдаад. Харин ээ ээж минь, яалтчгүй л ийм юм болчихлоо. Одоо тэгээд энэ ялх амьтанд чинь би ээж чинь биш ээ гэж хэлэлдэйн биш. Хэсэгтээ ямар ч байсан ингээд л явж байхаас явандаа охинч томроод учир нь алдах үйз. Хаан, ийм сайхан үрээ хаяад явчихдаг. Тэр ээж нь гэх хүүхэн ямар цэвдэг сэтгэлтэй амьтан байдаг байна. Огн энэ тэмүүлэн гэх хүү ихэл тогтоо томоотой мундаг мэдлэг боловсралтай хүү юм шүү дээ. Хинд ч сайхан хань болоод явчих сайн хүү дээ. Жаргаанул гэхээс зовоохгүй л байх гээд совдаа руу нёгийг хэлсэн янзтай учиртай харав. Совдаад хэлэх үг олдсонгүй. Хатрын үл мэдэг ягааран доош харлаа. Тэр үнэндээ тэмүүлэнд ийм богинохон хугацаанд дасчихсан үгүйлээд байдаг болсондоо өөрийгөө зэмэлтгийм. Өөр хүний хүүхэд тээчгээд өнөө маргаашгүй төрөх гэж байж тэмүүлэн бодоод сууж байгаа нь эчхэвтер санагдана. Гэвч зүрх сэтгэл гэдэг ухаан бодолд захирагдах штэ. Нэг л мэтгэд түүнийг бодчихсон уцаар ярихт нь баярлаж догдолчихсон суудаг үлээ. Тэмүүлэн ч мөн адил охиноо хөтлөөд сувдаагийнхаас гарч явахтаа хөнгөн гунигт автаж орхив. Сондор ээжтэйгээ уулцсан болохоор сэтгэл хангалуун байгаа бололтой аманда дуу аялан дэвгцэн өсөрж явснаа. Ээжтэйгээ уг нь хамт амьдардаг бол гоё тийм ээ аава? Харин тийм ээ гэж тэмүүлэн өөрийн мэдлгүй хэлж орхиод санаа алдлаа. Манай ангийн солонгогийн ээж нь жирэмсэн штэ бас. Гэхдээ солонготой цугал амьдраад байдаг юм байна лээ. Манай ээж яагаад бид хоёртой цуг амьдарч болдоггүй юм бол? Чи ийм хөдөлгөөнтэй юм чинь цуг амьдруул ээжигээ ядраачхан штэ. Хоёулаа ээжигээ бодоод тустаал байсан дээр заа юу? Нэрээ тийм юм байна аава. Ээж минь ядарчхул өвдөд дүүм нь бас ёёгийн штэ. Би ээжтэй хайртай юм чинь ээжигээ ядраахыг хүсэхгүй байна гэж охин шулганахад тэмүүлэнгийн самсаа шархирч ойлгох шахав. Болдогсон бол, ичиж эмээх нүргүйсэн бол,
сувдааг гэрлээ гэж гуйхсан. Даанч. Нэлен согцсон сайхнаа өнөө өрөө яндоо муутай байсандаа уцаар тайхан гэртээ ирэв. Намун толихоо өмнө суугаад нүүр амаа цэвэрлэж байсан. Сайхнааг бас л согтуу орж ирэхийг хараад дургүй нь хурч ярван үг дуугарсангүй. Сайхнаа хувцаа тайлж шалаар нэг хөглрүүлэн шидчгээд орон дээр тэрийн дунаарцсан үдээр намууныг ширтэн. Намун торгон халаатай тайлаад гэрлийн унтраахаар цааш харахад бандгар өгзгөн торон дотоочны цаана булцгнан харагдаж сайхнагийн сэрэл хөдлөн эргэтэн нь айм орлоо. Намун оронд орж ирмэгцэн сайхнагаас зайтай цааш харан хевтв. Сайхнаа баруун гараа явуулан бэлхүүсээр нь тэврээд өөрлөгөө таттал намун гарыг нь авч шидээд согтуу толгойм зүгээр унтаач. Чамтай заварах хүсэл алга гэж хүйтнээр хэлэхэд сайхнаа үгийг нь сонсоогүй айтаа хойноос нь наалдан тэврээд дотоожиг нь шувтлахаар гараа шургууллаа. Намун ухасхийн босч гэрэл асаагаад чи одоо ямар ядаргаатай новшвэ. Балер сэжгэн үнэр танар ханхлуулчхаад хүн рүү чичирхээсээ ичээч. Чамтай нэг оронд унтахаасч шижиг хүрээд байна. Тэр буудан дээр унт гээд үүдний буудан руу зав. Сайхнагийн уура дүрсхийн орноос босч ирээд чи яасан их цантай болчихсан мө гिचээвэ. Миний доор гиншээ твтдэг байснаа мартчихаа юу аа? Гэнгүүтээ гараад алав. Намун түүнээс айсан шинжгүй өөдөөс нь хацраа өгөн. Тэгээд зохооч чи. Эхнэрээ балбаа шоронд орох шахснаа мартчихсан юм бол одоо намайг зодол доо. Чам шиг архичнаас айж агшиж амьдрна гэж байхгүй шүү. Химэн ханхалцав. Сайхнаа согтууч гэсэн бие арайхийн барьж гараа буулгаад. Чам шиг янхныг цохиж гараа бузарлахгүй заа юу. Чи байтугай чамаа сайхан өчнөө хүүхэн над шаалгыг гээд дугаарлаа зогсдгийм гэхэд намун тачгантал хөхрөн. Чи өөрийгөө толинд нэг харчгач. Чамаас гудамны золбон жингэрч айж зогтохоор байна хөөе. Тийм л олон хүүхэнтийн юм бол өгснээ хийгээд энд лай болоод байгаа юм. Зайлач. Чи муу шулам. Миний амьдралыг ийм болгоо үсттэй. Одоо тэгээд намайг хөөж байгаа юм уу те? Миний сайхан амьдралыг буцаагаад өгөөдөх гэж юм. Тэгвэл би зайлаад өгье. Хааха. Өөрийнхөө арчааг өгөөс болж ийм хүсрийн архичин болчиход битгий хуцаад байгаарай. Харин ч чамайг өчнөө удаан тэжээж тэтгэлээ. Одоо зүгээр зайлж үз. Чамайг харахаар ой гутаад байна. Яасан давлуун гिचивэ чи? Гэснээн сайхнаа ухсхийн хүүхнийг үстэж орлон унгаагаад дотор хувцыг нь урж тастан намунч муухай хашгиран өөдөөсн сарвалжж ноцолдлоо. Сайхнаа аргагүй эрийн болохоро хүүхний хоёр гарыг хөвчөөр нь ууж орны толгойд тээглүүлээд хоёр хөлийг нь алцайлган дэлгэж хүчээр эргэтний чихэн оруулав. Намун чихд үжмөр муухай чарлаад болохгүй эсэн тул өөрийнхөө шивэртэй өмсгий аманд нь чихэж орхилоо. Хүүхэн бөөлжих шахан огиж нүднээс нь улмас садарна. Сайхнаа таатай гэгч нь оцгонн хөдлөнгөө хоёр хөхийг нь хазаж энгэр хүзүүгэн шимсээр улаан ирээн болгоод сэтгэл нь ханаагүй бололтой. Өгзөгний нүхрүүн эргэтний чихэд хамаг хүчээрэн хөдөлж гарлаа. Намун өвдсөндөн ам тэмцэн тэлчэрсээр. Нус нулимс нь урсаж үсэн сэгсийн хүн амар харагдана. Сайхнаа таран бүсгүйн өвдөж зовж буй нь тунж таалагдаж ойрд мэдрээгүй сайхан таашаалыг мэдрэн хөдөлсөөр яг дур тавих төхөөд эрмэгцэн эргэтний суглан намууны цээжин дээр сандаалаад нүүрлүүн цацруулан тавилаа. Намун яаж чадахгүй толгоогоо хоёр тиш савлан нулимсн урссаар. Ингээд олон юм хуцаж байм уу гэж юм. Гэж сайхнаа амандаа өглөн түүний дээрээс босч гал тогоо руу ороод хүйтэн ус залиглав. Намун ихэр татан уйлсаар хевтэн. Сайхнаа эргэж орж ирээд түүнийг дооглон баахан инээц зогсноо. Хашгирах юм бол алчхан шүү. Гэж сануулад оймсаа амнаас нь авч гарынх нь хүлээсийг тайлав. Намун гинсэн хിവэр салглан босч угаалгын өрөөлөө явхад сайхнаа хойноос нь чангаар сайхан байсан бидтэй хонгор минь гэснээн зэвүүнээр энийх нь сонсогдно.
намун шуршуурэ нэгэд баан дотор сумагцан энэ новшоос яаж цалхаа төлөвлөн байлаа. Маргааш оройн сайхна гэртээ иртэл хоосон байр өгтгөн тэр. Өөрийнх нь хэрэгтэй хідэн хувцал зөвхөндөө эзнийгэн хүлэн хэвтэж байлаа. Сайхна палхийн цочирдсан ч цүнхээ хараад тайвшруу. Төвний цоглуулсан овоо хідэн төгөрг нь цүнхний яролд байгаа билээ. Аа муу гिचи зүгтчихаа шив. За яах вэ? Чам шиг янхнаар дутхгүй гэж бодоод нуусан мөнгөө авахар цүнхээ онгочтол мөнгө нь байсангүй. Тэр яг л эцэг шигэн мөнгөө бэлнэр нь хадгалж үй үй гаргаж ирэн харж баясдаг байсан нь ингэж гай болох юм гэж яаж мэдэх вүлээ. Намун түүний хамаг мөнгийг аваад зогцсон байлаа. Сайхна үстэй толгоогоо өвхтэн хараалаа урсгаж дэмэл намун руу залгаж үдсэн ч юу гэж холбогдох билээ дээ. Баахан хараал урсхан мессеж бичиж орхиод гарч харманд байсан хэдэн төгөргөөрөн арх аван хөндөй байранд ганцаараа уусаар тасарч унлаа. Хүй, хөнгөө сэрэрэ гэж хин нэгэн докторхад сайхна нэг нүдэ арайхийн нээж харав. Байрны шин эзэд нүүж иржээ. Сайхна цүнхээ өрн гадагш гарлаа. Түүнд одоо юуч үлдсэнгүй. Бодод санах ч юмгүй гар утсаа хямдхан зараад буудлын өрөө аван хоёр өдөр архиуж хамаг амтныг харааж зөвхөн согтуурхав. Хэдэн өдрийн дараа сохор зоосчгүй болсон сайхна эцгийнх рүүгээ явхаар автобусан цуугаад хөөгдөж туугдан бууж хар хөлсөө цуулан алхсаар очлоо. Аав нь залуухан амрагтайгаа гадаад руу явсныг мэдээгүй тул хаалганыг нь хонхыг баахан дараад сүулдэ галзуу юм шиг хашигчин балбасаар тэнхээ алдран доош сув. Төвний хувьд ястойл доошоо газар хатуу дээшээ тэнгэр хол болжээ. Совдаа эсминд нэрэлж хөөхөн хүүтэй болон амин эрдэнэ гэдэг нэр хайрлжээ. Тэмүүлэн сондор хоёр орой бүр амттай шимттэй юм барьж ирэн орой ч тэднийд байж байгаад явна. Тэмүүлэн өөрийнх нь эхнэр төрсөн айтаал хүүхдийн даваа угаа цуухыг жаргал хараад иш зайлуул. Энэ муу аав охин хоёр охинд минь дасаад хизүүдэж байна да. Хүний амьдрал гэж ямарч эдрэхтэй юм бэ? Ах насаал энэ хоёр маань учирсан бол гэж бодон сэтгэл нь сэмрвч зөрүү тавлан яалтай билээ. Өдөр хоногуд ээлжилсээр сувдаач Тэмүүлэнгийн халамж сондрын хайранд ээнэгшин дасаж орой бүр тэр хоёрын эрхийг цаг минут тоолон хүлээдэг болжээ. Шинэ жилийн баяр хаяанд ирж сондор охин өөрийнхөө гацуурыг дүүдээ засаж өгнө гэж зөрүүдлсээр нэг орой өнөө хоёр маань гацуураа авчирч заслаа. Совдаа хүүгээ хөгүүлэн сууж байхдаа гацуур засч буй аав охин хоёрыг хараад тэр гих аргагүй сайхан дулаахан мэдрэмж төрөв. Охин тонтогнон гүйж ирээд ээждээ үнсүүлсэн. Би өнгөрсөн шинэ жилээр өвлийн өвөгөөс ээжийг минь авчирч өгөөч гэж ойсон штэ. Тэгсэн чинь нээрингээсээ ээж хүрээд ирсэн. Бас ийм хөөрхөн дүү гиснээн үнэгчлэн унтаж бай дүүгээ болгоомжтой гихч нь үнслээ. Совдагийн сэтгэл уурч өөрийн ирэхгүй нулимс туслуулан суулаа. Шинэ жилийн өмнөх өдөрт сондор дүүгээ инхрийлэн тэвэрч сууснаа гэнэт. Ээжээ, дүүтэйгээ дөрүүлээ хамт амьдрий тэгхүү. Би ерөөсөө үүмүүлж таныг ядраахгүй. Дүүгээ асраад танд тусалж гэрээ цэвэрлээд томоотой бай тэгхүү гэд Совдаа руу царайчлангуй харлаа. Тэнд байсан хүмүүс бүгдэл яхаа мэдхгүй дуугаа хурацгаан дор бүрний охиныг өрөвдөн. Тэмүүлэн охиныхоо урд сөхрөн суугаад ээж нь нэлх биетэй байгаа болохоор ийш тийшээ явж болохгүй. Миний охин гэхэд Совдаа хажууд нь ирд суугаад дуугүй толгойг нь илв. Тэгвэл хоёулаа нүүгээд ирэй л дээ аваа гэхэд Тэмүүлэн хэлэх үггүй хэсэг гацаж орхисноо. Энд эмээн, агаан гэд зөндөө хүн байгаа болохоор багтахгүй шүү дээ миний охин. За, орой болчихож. Хоёулаа одоо харихгүй бол болохгүй.
ээж дүү хоёр нь амраг гэхэд охин хошууга хөндүүлэн баслаа. Охин гадуур хувцас өмсөж байхдаа маргааш та амарна биз дээ. Хоёулаа өглөө эрт ирээтэйгүү гэж ааваас гойхад жаргал хажуунаас нь тэгэрэ миний хоёр хүү маргааш эмээ зөндөө гой ширээ засна гэд охиныг үнсв. Сондор ээж рүүгээ гүйж очин хүзүүгээр нь тэмэрч үнсээд ээжээ хайртай шүү. Хурдан маргааш болоосэй гэд эргэн эргэн харж далалсаар гарлаа. Сувдаа тэр хоёрыг явуулмааргүй санагдсан байвч яаж чадахгүй суусаар гараад явсан хойно сэтгэл нь хоосром үемрв. Охин нэг гүн нойронд дарагджээ. Тэмүүлэнгийн нойр хөрөхгүй эргэж хөрвөн байснаа утсаа шүүрч аван сувдаа руу мессеж бичиг гиснээ унтаж байгаа байхаа гэж бодоод болов. Бодлыг нь уншсан мэт сувдаагаас мессеж ирлээ. Та хоёр минь дажгүй харив уу? Охин унтчихсан уу? Тэмүүлэнд энэ мессеж их сайхан дотн санагдав. Охин унтчихсан. Та хоёрыг баахан ярьж байгаад л унтлаа. Хүү унтаж байна уу? Хүү сая л унтлаа. Миний нойр хүрдэггүй. Та хоёрыг санаад байх юм. Тэмүүлэнгийн зүрх догдлон болиглож, өндийн сууснаа зориг гарган би чамд хайртай гэд явуулж орхилоо. Хариу ирэхгүй дэндүү удаад байх шиг санагдан арай л төрөгдчихүү химэн айж эхэлж байтал би ч бас чамд хайртай гэсэн хариу ирэхин тэрээ. Маргааш өглөө нь эрс сэрсэн сондор охин ээж рүүгээ явъя гэж аавыгаа шалж гарлаа. Аав нь гэтэл түүнийг өвөгнд нь аваачиж орхиод аав нь чухал ажилтаа болчихлоо. Цагийн дараа охиныгоо ирж авна. Тэгээд ээжтэйгээ уулзнаа гэчгээд өвөө эмээ хоёртоо нэг зүйлийг шивнэн ярьж байснаа эмээг нь дагуулад гараад явчихв. Охин урамгүйхэн буудан дээр очиж суугаад хүүхэлдийн кино үзэж байхад өвөө нь эхэл баяртай дуу аялан холхино. Охин нэг мэдсэн унтаж орхижээ. Машинд өвөөгийнхөө өвөр дээр сэрээд гайхан цанхоор харуул байрныхаа гадаа ирж байлаа. Аав нь жолоо барьж явна. Хүүе, аава ээж их рүү яваач. Ээж дээр очий л доо гэж охин ойлгоноход өвөө нь хөвгөлтөөгөр инээд алдан. Ээж дээрэл ирж байна шүү дээ охин минь. Зайлав. Ээжтэйгээ уулзах гэж байж ойлдоггүй юм гэж аргацсаар дотгошоо орлоо. Яа харахгүй өөрийнх нь байр байсан тул охин гайхан бүлтгэнэж учрыг ойлгохгүй өвөөдөө тэмрүүлсээр гэрт ортол. Ээж дүүн хоёр эмээ нь баярын ширээ засчихсан энээлтэн угтах нь тэрээ. Сондор баярсандаа чангаар хашхран ээжтэй гүн очин үнсүүлээд. Ээжээ, дүү та хоёр бүр ирчихсэн юм уу? Та хоёр бүх хувцас аваад ирсэн биз дээ. Тийм ээ үрмэн. Ээж дүү хоёр нь бүр мөсн нөөгээд ирлээ. Одоо охиндоогоо хамт амьдрнаа гэд сувдаа охиноо чанга тэврэн үнслээ. Бүгд баяр хөөртөө ширээ тойрон сууцгааж шин оноо өгтөв. Тэмүүлэн сувдаа хоёр хайрын харцаар нэгнээ ширтэн сууж байхад сондор охины бяцхан зүрх аз жаргалаар бэлхэн байлаа. Даг дайр болсон хувцастай үс сахландаа баригдсан сайхнаа гудамжаар говьлон алхна. Муу лалруудыг бүгдийг нь ална гэж аманда өглөх бөгөөд зөрж өнгөрөх хүмүүс рүү шүлсэн улман хашигчих нь аймаар. Гартаа барьсан хямтхан архиа амаар нь залиглан уусаар. Шөндөл болж хүм бүр гэр орондоо хайртай хүмүүстэйгээ баяраа тэмдэглээд гудамж талбай ээл хөл болжээ. Сайхнаа салглан хөлөөч ирсээр хоног төөрүүлэх дулаан орц руугаа дөхөж явтал булан тойрон гарч ирсэн том машин хар хурдаараа гулгаж ирээд түүнийг мөргөж орхив. Сайхнаа муухай хашгиран буудуулсан элэ шиг нэвсхийн унлаа. Жолооч залуу сандран гүйж ирснээ сайхнаа хараад "Өө, муу гудамжны архичин байх шүү. Хүн алчглаа л гэж айлаа штэ" гэснээ буцаж суугаад түүнийг тойрон яваад өглөө.
Сайхнаа сөөнг хоолоогоор хараал урсган хойноос нь хашигдсаар хоцров. Хамаг биений янгинэн өвдөж хөдлөх гээдч барсангүй. Дэми баахан хашгирсан боловч түүнийг сонсох хүн байтугай нохооч ойр хавьд нь алга. Сүүлдээ хашгирагч тэнхэлгүй болж тэнгэрлүү ширтэн хевтв. Өнгөрсөн бүх амьдрал нүднийх нь өмнөр кино шиг зураан өнгөрнө. Гадаа улам хүйтэрч жихүүн салих нэмэгэн хувцсыг нэвтүүлэн жиндүүлсээр. Хөл гар нь бадаарч эхлэн нөгөө айхтар өвдөд байсан өвчинч бараг мэдрэгдэхэ болжээ. Үхлээ хүлэн хевдэж буй түүний харцанд өшөө хорсол, зовлон шанлал, гунг гутралын алинж байсангүй. Чанх дээр нь цэлийх гүн харанхуй тэнгэр шиг түүний харц хов хоосон байлаа.